Ойролцоогоор өдөрт нэг 5 тонн ус. Чухал чи ямар хаад вэ? Хасан жоо идчмээр тэр харагдав. Эх орон дуудсан цаг гэсэн шиг. Одоо би явж бузаач юм. Мэргэжил бүхэн сайхан. Нэм гарагт 21 цагаас. Хурдан мөрдийн уралдаан. Өдөр бүр 13 цагаас эх орон телевизээр. Түмний энтертаймент үзүүлж байна. Үндэсний спорт морин уралдааныг дамжигч Ажны Корпорац, Эфс Групп, Морьтон Монгол Түмнийг минь молрын бурхан өнөд ивэх болтугай. Эрхэм хүнд үзэгчтэй, эрхэм хүндэт наадамчтай. Төрүүлсийн сүлдэнд молор эрдэнэ морин дээдсэн залсан Морьтон зяад хэмэрлэг түмэн ардын хөвсгөлийн дүүхэн 90 алдарт 98 жилийн Монгол Түмний Төрчөсний эгээр цэнгэл наадамтайгаа учрын долоо тэр баярлмж хоног-хоногоор ойртож үндэсний эгээр цэнгэл наадмын жаргалтын дэлгэр ээлгүй игшгэлэн байгаа энэ сайхан цаг мөчид Түмний студийн уран бүтээлч хамт олон Монголын үндэсний эх орон төлөвлөлтөй хамтран дуу хуур хайргийн найргийн хөлгийн Дундговь аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдааныг хангайн нуунаас их хавн урсдаг Онгийн голынхон зэцэг дуудам хөндөд орших Дундговь аймгийн Сайхан-Овоо сумаас ийхүү бүрэн ихээр нь бэлтгэн үзүүлэхэд бэлэн боллоо. За Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын чадраа болын алтан гэрэл тэргүүнтэй Онгийн хүлэг мөрөн спорт уяжлын холбоо үүсгэн байгуулагдсны 10 жилийн Дундговь аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдаан бэлгийн удирдлагын тооллын 17 дугаар жирны ургуулаг чимэг шорон гахаа жилийн зуны дунд цагаан мөрөн сарын шөнийн 20-ны өлцийн өчрөд үрдсэн бэлэг дэмбэрэл сайн өдөр буюу аргын тооллын 2019 дугаар оны 6 дугаар сарын 22 за Монгол Түмэн бол одоо нар уцдаг өдөр хэмээгдэг одоо энэ сайхан өдөр ийхүү өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдлаа. За 10 жилийн буурал дүүгтэй Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын Онгийн хүлэг мөрөн спорт уяжлын холбооны анхны тэргүүнээр бол одоо засаг дараагалсан сан дөржин амарснаа сонгогдсон ажиллаж байсан бол 2 дахь тэргүүнээр нь Эргэжийн үгийн Батуйг за 3 дахь тэргүүн буюу Өнөөгийн тэргүүн Чадраа болын алтан гэрэл нарын улсууд одоо жил дараалан сонгогдож Сайхан-Овоо нутгийнхаа эрдэм төгс уяачид болоод эрдэнэ хурдан урт хүлэг мөрдийн хөгжлийн төлөө бас одоо хоёргүй сэтгэлээр сайхан зүтгэж гэж за энэ нутгийнхаа Онгийн хүлэг мөрөн спорт уяжлын холбоог Дундговь аймгийнхаа шилдэг салбар холбоо олтон хөгжүүлсэн ийм одоо сайхан хамт олон байгаа. За өнөө жил одоо 10 жилийн түүхдийн бэр цэнгэл наадмыг мөн одоо найзын цагаан ууны таглагыг бэр цэнгэл наадмаа аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдаантай хамт татхан инхүү одоо амжилттай сайхан зохион байгуулж байгаа нэ. За Дундговь аймгийн Сайхан-Овоо сум гэдэг бол одоо аймгийнхаа хамгийн баруун талд нь одоо оршдог. За өөрийн аймгийн эрдэнэ талын болон дэлгэр хангаа сумтай хил залгаа оршдог бол Өмнөг аймгийн Мандаловоо за мөн одоо Өвөр хангаа аймгийн Сант Баянгол Төгөрөг зэрэг сумтай одоо хил залгаа оршдог ийм одоо сайхан нутгаа. За энэ нутгаас бол одоо алдарыг хурсан дэг хэмээн алдарсан халуун алаг мөр бол одоо түүх томогт олонтой одоо бичигдэн үлдсэн байдаг. За тэрхүү одоо хурдан түмэн ихийг хөшөөгөөс одоо энэ Сайхан-Овоо нутгийн зон олон морь урааныхаа эхэн дээр сүндэрлүүлэн босгосон байдгийг үзэгчтэй охин одоо сая талдан харлаа.
За ингээд 10 жилийн бууралдагтай Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын Чадраалын алтан гэрэл дэргөнтэй Онгийн хүлэг мөрөн спорт уясны холбоо үүсгэн байгуулагчны 10 жилийн Дундговь аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдааны адуун зүргийн манлай хурдан газарганы уралдаан шанд шалга хөлгөөд гарааны зурхаараа хөдлөхөд бэлэн болжээ. Газар тулгарсан 53 хурдан шанд хөлгөөд өнөөдрийг хөрсөн гал наатан алтан доосон өргөл хөлгийн шанд шалгахаар ийхүү одоо гарааны зурхаараа хөдөлж байна. За энэ хоёр сэнгэл наатанд одоо Дундговь аймгийн ихэнх сумдаас гадна төрөс зэрэгэлдээ орших Өмнөгов аймаг, Өвөрхангай аймаг, Төв аймгаас одоо хурдан хүлэг мөр төрөлдсөн ирсэн үнэхээр бас өргөн дэлгэр сайхан наатан зохион байгуулагдаж байна. За 2008 онд үе өдгөөгөөс 11 жилийн өмнө яг энэ номон дээр бас одоо засгийн газрын говийн өмслийн хаврын уралдаан зохион байгуулагдаж, за тухайн үед бол одоо Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын Төгөр бүргэдийн малчин ард аймгийн алдарт бие Цэрэнбатын бэр сайхны хурдан хонгор алзан газар нутгийнхаа төвчөн дээр зохион байгуулагдсан засгийн газрын бүсийн уралдаанд халах даяар заргалсан алдарт соён бүрэн газрыг дийлдрүүлж өсөн дүүхтэй. За тэр хоёр зангал наатанд бол одоо Эренцэн хурандаагийн хурдан хар морой ихэнсний мөрдийн уралдаанд ам үзүүнд хурдалж өсөн бол Довчингийн шир өсрийн хурдан хэр доёолон аймгийн тав дуртаж Сайхан-Овоочууд одоо нас болгон дайрагтай сайхан наадаж байлаа. За мөн одоо 1997 оны говийн бүсийн хурдан мөрдийн уралдаа заваа дэмдэн авчийн мэндэлсний 130 жилийн өмбөр зангал наатанд нэр түвэж модон дуяга хурдан зэрдмөр аймгийн тав дуртаж байлаа. 2012 оны говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд аймгийн алдарт бие сайн бэрийн гамбэрийн хурдан хайртааг хайрагдаж байлаа. 11 оны говь шинхын нашиг наатанд оюутны инкүрийн хурдан харж удлан мөн одоо хайрагдаж байсан бол 12 оны говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд Сайхан-Овоо сумын лавсрынгийн хурдан харж удлан хайрагдаад давхар уягаар 9 зүйлийн нашиг наатанд мөн одоо хайрагдаж байлаа. 14 оны говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд амарснаа даргын хурдан хонгос болон харигдсан бол 15 оны говь шинхэн нашиг наатанд баяр сайхны мөнгө сайхны хурдан хонгор халдсан газрыг бас одоо аймгийн тав дуртаж байсан гэ Сайхан-Овоочууд одоо засгийн газрын бүсийн уралдаанаас олон сайхан харигд руу бас одоо үрдсэн байдаг. За ингээд Дундговь аймгийн Сайхан-Овоо сумнаа зохион байгуулагдаж буй Онгийн хүлэг мөрөн спорт уясны холбоо үүсгэн байгуулагдсны 10 жилийн Дундговь аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдааны анзар гарааныхаа зурхаагаас эргэхэд бэлэн болжээ. За хөржлөө Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын Чадраалын алтан гэрэл дэргөнтэй Онгийн хүлэг мөрөн спорт уясны холбоо үүсгэн байгуулагдсны 10 жилийн Дундговь аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан анзар гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэж Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын энтертаймент хурдан хараалцаг хөшөөлөд гарч ирсэн бол зөв талаар нь ногоон дэжнэтэй сайхан хүрэн буурал азраг өнгөн дээр гарч ирлээ. Энэ бол одоо өнөө жил Өмнөгов аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдаан түрүү мөнгөнд хурдалсан Өвөрхангай аймгийн дөрвөн сумын яаж очир утын мэлгүүний хурдан буурал азраг байна. Наадлаар нь одоо улаан шар дэжнэтэй сайхан хүрэн азраг гараад ирсэн Түмэн болондоо түжээ хэмээнээрээ алдарсан аймгийн алдарт бияж Ажи одрын батуултын хурдан хүрэн азраг бас одоо гараад ирсэн үржилж байна. Энэ наадлаар нь Монгол эмээлтэй өгөөдөө сайхан буурал азраг үржилээд байгаа. Энэ бол одоо Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын яаж Батэрдний хурдан буурал азраг гарч ирсэн байна. За түжээгийн хүрэн газрын хөнгөн дээр ахаад одоо улаан хүрэн зэжнэтэй улаан шар утастай өгөөд унсан сайхан цэгийн газрыг одоо гараад ирсэн байгаа. Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын аймгийн алдарт бияж Содмын мөнгөрдний хурдан цэгийн газрыг гараад ирсэн үржилж байна. За гурав дээр одоо сайхан шар газрыг одоо гараад ирсэн Дундговь аймгийн дэлгэр хангай сумын яаж Минд үйрийн хурдан шар газрыг гараад ирсэн үржилж байгаа. Өвөрхангай аймгийн дөрвөн сумын яаж Очир утын мэлгүүний хурдан буурал азрагны ард аль дээр цэнхэр утастай өгөөдөө сайхан цоохор азраг бас одоо гарч иржээ. Өвөрхангай аймгийн дөрвөн сумын яаж Чулуун өчрийн хурдан цоохор азраг одоо гараад ирсэн үржилж байгаа харагдаж байна. Улаан зэжнэтэй шар газрыг бол одоо дэлгэр хангай Минд үйрийн шар газрыг байгаа. Саадалт нь одоо сайхан бор азрагныг гараад ирсэн үржилж байгаа үзэгчтэй ахын гарч байна. Дундговь аймгийн дэлгэр хангай сумын Батцаагийн хурдан бор азраг гараад ирсэн үржилж байгаа. Ам хөзүүн дээр ахаад одоо сайхан бор азраг гараад ирсэн. Урьдчилан жилийн Сайхан-Овоо сумын бэр зангал наатанд түрүү мөнгөнд хурдалж байсан Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын Дулам зэдэнгийн соёл эрдэнийн хурдан бор азраг байна. Энэ хамгийн наадлаар ягаан зэжнэтэй сайхан том хонгор азраг одоо гараад ирсэн үржилж байгаа. Төв аймгийн дэлгэр хан сумын байж Эрдэнэ жолооны хурдан хонгор азраг байна. Цаадалт нь одоо сайхан том зэр азраг бас одоо гараад ирсэн байгаа. Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын Норон гүндүгмагийн хацаагийн хурдан зэр азраг гарч ирсэн ушаалаа. Энэ хэдэн газрын наадлаар ногоон зэжнэтэй 91 номертэй мөрцөө хэр азраг бол Сайхан-Овоо сумын цагааны нармалын хурдан хэр азраг байна. Хамгийн ард талд нь зэжнэтэй шар утастай өгөөдөө зэр азраг гарч ирсэн. Дундговь аймгийн Атаа цэсмийн аймгийн алдарт бие Даштлагын даваасрынгийн хөгжүүлж байгаа сайн цагаан сумын тавгийн хурдан зэр азраг байна. За мөн одоо нэг үеийн дээрээс мөрцөн зэжнэтэй шар утастай өгөөдөө хул азраг бол одоо Дундговь аймгийн хул сумын аймгийн алдарт бие Жинлэнгийн Эренцэн бүрийн хурдан хул азраг бас одоо гарч ирсэн ушаалаа. За ингээд хурдан азрагны хуралдааны өнгөн дээр бол одоо Өвөрхангай аймгийн дөрвөн сумын очир утын мэлгүүний хурдан буурал азраг өдөөсөн хэвээрээ дөрвөн сумын Бямбин Чулуун Баатарын хоногн адуу хязаалан үрээ аймгийнхан мэр зангал наатан дөрөв тухайн жилийн бол одоо Өвөрхангай аймгийнхаа шилдэг хязаалангаар шалгаж байсан ийм одоо хурдан сайхан хүлэг. За энэ ард талаас одоо Монгол эмээлтэй өгөөдөө цоохор азрагны өнгөн дээр цагаан зэжнэтэй том зэр дасраг урьдчилаад байгаа. Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын Норон гүндүгмагийн Азаагийн хурдан зэр дасраг юм байна. Энэ за хамгийн ард талд нь азраг өнгөлөө гарч ирсэн Сайхан-Овоо сумын энтертаймент хурдан хараалцаг гараад ирсэн бол Төв аймгийн дэлгэр хан сумын Эрдэнэ жолооны хурдан хонгор азраг энэ одоо дэлгэсний харагдаж байна. За мөн одоо Азаагийн хурдан зэр дасрагны өнгөн дээр Содмын мөгийн хурдан зэр дасраг одоо гараад ирсэн байгаа. Түжээгийн хүрэн азраг бас одоо гараад ирсэн. Цаадалт нь Дундговь аймгийн хул сумын аймгийн алдарт бияж Жинлэнгийн Эренцэн бүрийн хурдан хул азраг одоо гараад ирсэн үржилж байгаа. Хул азрагны өнгөн дээр Тодлонгон зэжнэтэй сайхан хул хэр азрагныг гарч ирсэн байна. Дундговь аймгийн дэлгэр хангай сумын хугал
Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Эрдэнэ сүрэнгийн дөрмөнтгийн хурдан хул хайр газар гарч иржээ. Энэ наадлаар улаан зэжнээтэй сайхан шар газар бол одоо дэлгэр хангамын дүүрийн хурдан шар газар байгаа. Битүү нэмнээтэй ахаа хүрэн халдсан газар гараад ирсэн Дундговь аймгийн үлдээ сумын сугар дөржин батлагын хурдан хүрэн халдсан газартай тун адилхан газар гарч иржээ. Дундговь аймгийн хул сумын аймгийн алдар төвөө дөржинцэнгийн бат үйгийн наран хүүгийн хурдан саар газар үзүүрийн хэдэн газар гараад ирсэн байна. Энэ хэдэн бүх газрын хамгийн цаадалд яваад тэр сайхан ном хул хайр газар бол одоо Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын аймгийн алдар төвөө яаж. За ой дуган одоо хөө ингмантхийн үе журдлуулж байгаа өрн ангийн баян өндөр сумын яаж мянган мөгийн инг шатрын хурдан хул газар гос одоо гараад ирсэн уншиж байгаа үзэгчтэй охин одоо харлаа. За ингээд хурдан газрын хуралдааны цуул одоо задрахгүй байгаа үзүүрийн газар нь том бөөнд өхөн урьшлаад байгаа. Сайхан-Овоо сумын яаж ингтрийн хурдан хараатраг өнгөн дээр нь Монгол эмээлтэй үгэдтэй сайхан буур задраг бол Сайхан-Овоогийн Батэрдний хурдан буур задраг. За мөн одоо Төв аймгийн Дэлгэр хаан сумын уяаж Эрдэнэ жудууны хурдан буур хонгор задраг хамгийн ард талд нь гараад ирсэн. Сайхан алдартай охин давлантай одоо хонгор задрагыг үзэгчтэй охин харж байна. За нуруу Дундговь Азиягийн хурдан хамар цагаан зэр дадраг бас одоо гараад ирсэн ууштай байгаа цагаан зэжнээтэй үгэдтэй онсон том зэр дадраг. За энэ бол одоо Дундговь аймгийн дэрэн сумын Түмэн болондоо анчин хэмээн алдарсан Фунцгийн намтрууган одоо унган адуу байгаа. Цаадалт нь ягаан зэжнээтэй хайлан газар гараад ирсэн Дундговь аймгийн дуус сумын югуул салхитын уудын ингэрээр нутагтай Гамбатын мигмар сайхны хурдан хайлан газар гарч ирсэн байна. Хинтээ аймгийн баян нутаг сумын Арашийн насан батын унган адуу дааган насанда 5 сумын мэрзэнгэл наатан дөрүүлсэн юм одоо довтой адуу байгаа. За энэ дундад одоо жижигхэн борооцор гараад ирсэн. Энэ бол одоо Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын аймгийн алдар төвөө Дөвчингийн Эрдэнэ хурдан борооцор гос одоо хориодын багцаагаар байна. За алдарыг төлгөө хөрөн мөрний эзэн аймгийн алдар төвөө Доржинцэнгийн бат үйгийн наран хүүгийн хурдан саарласар хулт нутгаас өнөөдрийн наадмыг зорж ирсэн. Өдөрийн хэдэн газрын ард талдаар гараад ирсэн бол нооно дөрийн хурдан хул азар гос одоо хамгийн ард талд нь гараад ирсэн байна. За энэ бол одоо Сайхан-Овоо сумын төр мөнхийн хурдан хул азаргаа. За ингээд Онгийн хүлэг мөрөн спорт уяжлын холбоо үүсгэн байгуулагдсны 10 жилийн аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдааны азарганы уралдааны айргийн дөрөвд оройд Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын уяаж Дулам зэдэнгийн соёл эрдэнэ хурдан борооцор гараад ирсэн. Өнөөдрийн наадманд Эрдэнэ нут гэдэг хүний нэрээр марцсан байгаа. Үржин жил сумынхаа наадманд төрүүлж өсөн юм одоо хурдан азарга. За 3 дээр бол одоо Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын аймгийн алдар төвөө Содмын мөнгөрдний хурдан цавдар азарга одоо гараад ирсэн байгаа. За мөнгөрдөн гэдэг залуу бол одоо уяжлын холбооны дэргүүн Чадраа болон Алтан гэрлийн хурдан шар газаргыг шүтлэн насанд нь ардын нэрийг хөрсөн ингээд наадманд 9 дурлуулж өсөн юм одоо залуухан уяаж юм байдаг. За өнгөн дээрээ Өвөрхан аймгийн дөргөс сумын очир утын мэлгүүний буур азарга ам хөдлөн дээр нь Өвөрхан аймгийн баян өндөр сумын уяаж мянган мөгийн инг шатрын одоо хурдан хул азаргыг Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын аймгийн алдар төвөөж ойдгоо хүү инг мандах одоо уйж урдуулж байгаа. За олон өмнө говийн баг шимэн алдарсан ойлын дагруу агсны хүү Эрдэнэ нутгийн одоо унган адуу байгаа. Энэ хэдэн газрынх нь өнгөн дээр бол одоо соёл эрдэнэ хурдан борооцор гараад ирсэн. За түүний хадталтаар ахиад одоо сайхан борооцор гүйцэд байгаа. Энэ бол одоо Дундговь аймгийн Эрдэнэ далай сумын уяаж Бацаагийн хурдан борооцоргаа Дундговь аймгийн хул сумын нүүнүү үйгийн хүү наран хүүгийн одоо хурдан саар дазарга мөн одоо энэ хэдэн газрын 3 дээр гараад ирсэн уршилж байгаа. Арын хэдэн газрынх нь өнгөн дээр жижигхэн борооцор байгаа. За энэ бол одоо Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын аймгийн алдар төвөөж Дөвчингийн Эрдэнэ үйрийн хурдан борооцор юм байгаамаа. За тэр борооцор өнгөрсөн жил сумандан аригдсан урьдчилан жил мөн одоо ам хөдөн дурдсан дааган насндан 3 сумын тэгшэн бэрсэн гэл нааданд айрэгдэд төрүүлсэн ийм одоо довтой азарга байгаа. Дундговь аймгийн Эрдэнэ далай сумын Чогдонгийн хурдан зэр дазарга битүү нэмнээтэй ус одоо ороод ирсэн уршиж байгаа үзэгчтэй авахын сая ярлаа. За ингээд арын азаргнуудыг одоо сайхан харуулнаа. Тэр хамгийн заадлаар ягаан онцтой үгэдтэй сайхан буур дазарга уршлаад байгаа харагдаж байна. За сүүлийн 2 жил говьд одоо гоц хурдан байгаа Сайхан-Овоо сумын уяаж Бартбаатарын хурдангийн хурдан хөлмөрний унган эзэн Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын уяаж очрын хатан зүргийн хурдан буур дазарга гарч ирсэн байна. Хулангийн хултай эцэг нэгтэй юм одоо хурдан азарга байгаа. За арын азаргнуудыг ахаад бүгдээр одоо хамтдаа харнаа. Шар зэжнээтэй сайхан хонгор азарга нэг одоо гараад ирсэн уршилж байна. Энэ нөгөө тэрхэн дурлаад байсан Сайхан-Овоо сумын уяаж инктрийн хурдан хар азарга бас одоо гараад ирсэн уршилж байгаа үзэгчтэй хахан харлаа. За энэ дундад одоо нийслэлийн хурд уралдаан дааган насандаа харигдж байсан Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын аймгийн алдар төвөөж сайн мэрийн гамбэрийн нийслэл хөрөнгө гэдэг азар гараад ирсэн цэнхэр зэжнээтэй одоо тэр босоо дуухан дэртэй хүрэн азар уршилж уралдаад байгаа үзэгчтэй хахан харж байна. За мөн одоо сайхан хар азарга нэг одоо гараад ирсэн уршилж байгаа. Энэ 66 номертой мөрдсөн хавсрынгийн хурдан хар азарга гарч ирсэн байгаа бол таа. Сайхан-Овоо сумын мөнгөтийн хурдан хар азарга энэ хэдэн азаргийнхаа өнгөн дээр ус одоо гарч ирсэн уршилж байгааг үзэгчтэй хахан харж байна. За начин амбагийн хурдан нийслэл хөрөнгө гэдэг азарга бол одоо цэнхэр зэжнээтэй цоохор азарганы буруу талд нь уршлаад байгааг үзэгчтэй хахан бол одоо сая ярьлаа. За одоо уршлаад өнгөнийхөө азаргнуудыг ахиад одоо сайхан харъя. За энэ хэдэн азаргынх нь өнгөн дээр 111 номертой мөрдсөн Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын Эрдэнэ батын хурдан хээр азарга одоо хамгийн наадалд нь гараад ирсэн уршилж байна. Дундалтын Сайхан-Овоо сумын мигмар хандын хурдан хул азарга гараад ирсэн бол цаадалт нь Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын Батуйгийн хурдан хонгор халдсан азарга бас одоо гарч ирсэн уршилж байна. За мөн одоо энэ наадлаар тээжнээтэй шар уцтай өгөхтэй хул азарга бол Дундговь аймгийн хул сумын аймгийн алдар төвөө Жиндэнгийн Эрдэнэ бүрийн хурдан хул азаргыг Дундговь аймгийн Атаа цаг сумын Монгол улсын алдар төвөө Дулам юуны дашлаг агсны дундгоо даваатран одоо уйж хурдлуулж байгаа. За энэ хэдэн азарганы хамгийн ард талд сайхан ном хэр азарга бас одоо гараад ирсэн уршилж байна. Дундговь аймгийн Дэлгэр хангай сумын Говсар намын инкуаторын хурдан хэр азарга байна. За инкуаторын хурдан хэр азарганы цаадалт нь бол одоо жижигхэн хул азарга одоо гараад ирсэн уршилж байгаа. Өнгөн дээр нь толгоон шар зэжнээтэй хар азарга бол одоо Дундговь аймгийн Сайхан-Овоо
усмын аймгийн алдар төвөө савсрынгийн хурдан хараацраг байна. Говийн бүсийн хурдан бүртийн урагтаар хар шилжингээ 2012 онд одоо хайрагдуулаад ахгүй үегаар 9 зүйлийн нэг шиг наатанд хайрагдуулж байсан савсрын үеачийг ус одоо та бүхэн сайн мэддэг байгаа. За ногоон зэрэгнээтэй сайхан хүрэн газрыг одоо харагдаад өнгөрөх шиг боллоо. Очрын хатан зургийн хурдан буур газрыг хамгийн саад алтан өртөөд байгаа бол тархин дурлаад байсан цэнхэр удастай үгээтэй цоохор газрыг одоо жоохон ошилсон өврөн аймгийн дөрөв сумын чулуун өчрийн хурдан зоогоор газрыг за Дундговь аймгийн хурдан сумын аймгийн алдар төвөөж Түмнийгийн хурдан халдсан газрын наадалд нь гараад ирсэн уршиж байгаа. Дэлгэр хангай сумын Монгол улсын солийн тэргүүний ажилтан дуучин аймгийн алдар төвөөж Эрдэнэ сүрэнгийн дөрөв мөнхийн хурдан хул хэр газрыг ногоон дэжнээтэй энэ хэдэн газрын өнгөн дээр ус одоо гараад ирсэн уршиж байгаа. За арын гурван газрынх нь өнгөн дээр яваад байгаа шаровцтой үгээтэй зээл засрагууд одоо аймгийн алдар төвөөж дачлалын даваа сэрэнгийн уйжруулж байгаа Дундговь аймгийн сайн цагаан сумын цогтын хурдан зээл засраг ус одоо уршиж байгаа. За үзүүрийн газрынуудыг сайхан харуулахад Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын Түмний хурдан хул газрыг одоо энэ гараад ирсэн. За өнгөн дээр нь улаан зэжнээтэй зээл засраг өнгөрсөн жил өврөн аймгийн сан сумын мэрзэнгэл нааданд харагдаа Сайхан-Овоо сумынхаа нааданд төрүүлээд Луус сумын мэрзэнгэл нааданд 6 турдаж байсан Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын Төвөргөгийн малчингаар доогийн амар сайхны хурдан зээл засраг гарч иржээ. Энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан хүрэн газрыг бол одоо Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын аймгийн алдар төвөөж Адийн өдрийн бодолтын хурдан хүрэн газрыг Түмэн олон дүүнийг түжээ гэдэг энэ хүрэн газрын эцэг нь одоо сайхан цавдар газрыг 2004 оны ардын төрийг хөрсөн гэл нааданд 8 турдаж байлаа. Түжээгийн цаг ингэж бас л одоо нэгэн үед Дундговь аймгийн төв газрынууд байлаа та. За үзүүрийн газрынуудыг сайхан харуулахад ягаан зэжнээтэй цавдар газрыг бол одоо Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын Содмын мөнгөртний хурдан цагийн газрыг за мөн одоо нүүн үеийн хөө наран хүүгийн хурдан сар газрыг сая одоо харагдаад өнгөрсөн бол Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын Норов гүндэгмаагийн аззаагийн хурдан зээл газрыг Тэрэн сумын анчин намтраагаа онгон одоо цаадад нь ягаан зэжнээтэй сайхан халуун газрыг бол Дундговь аймгийн Луус сумын Гамбатын мэгмар сайхны хурдан халуун газрыг шүтлэн үрээ аймгийнхаа зүүн бүсийн хурдан мөрдийн урагтаа түрүү мөгнөд хурдаж байлаа. За энэ одоо дунд талаар харагдаад байгаа том хэр газрыг бол одоо Өрөн аймгийн Баян өндөр сумын Мянган мөгийн инх шатрын хурдан хул газраа гурав дээр гараад ирсэн хүрэн бор газрыг бол одоо дааган наснаа гурван сумын тэгшэн бэрзэнгэл нааданд харагдаад Өрөн аймгийн түүхэнд мөнгөрсөн төрийн хөлгүүд аншиг нааданд мөн одоо харагдаж урьдчилан жил сумандан ам хөтөөдөд өнгөрсөн жил айргийн гурав турдаж байсан Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын аймгийн алдар төвөөж Довчингийн Эрдэнэ хоёрын хурдан бор газраа за араас нэг одоо айчуухан шиг сайхан дөөсөөр угаад айргийн гурав дээр гараад ирсэн. За азраг нь бол одоо сайхан тайван азраг байна. Эзнийг нь бол одоо яахарахгүй нутгийн дөмөн яруу эрдэнэ гэдэг юм байгаа юм. За энэ хэдэн газрын хамгийн ард талд нь бол одоо Норов гүндэгмаагийн аззаагийн хурдан зээл газрыг гараад ирсэн байгаа. За алтартыг дэрэнгийн харацраг уу одоо тэр туун мөнгөрсөн дэрэнгийн харацрагны эзэн анчин намтраагаа одоо онгон адуу байгаа. За намтраагаа бол одоо говийн мөсийн хурдан мөрдийн уралдаанд урьдчилан жил халдсан газрыг төрүүлгэж байсан одоо сайхан буурлуу юм байдаг гэдгийг үзэгчтэй охин одоо сайн мэднэ. За хурдан газрын уралдааны үзүүр талууд одоо сайрч харагдаж байна. Өнгөн дээр 3 бүгийн газар гараад ирсэн. Өнгөлж уралдаад хөрөн буур газрыг бол өөр хангаан ангин дөрөв сумын очир хотын мэлгүүний хурдан буур газрыг дааган цагаас хойш өөрийн хангаануудтай бол одоо даалгавар газраар нэрлэгдэж байгаа ийм одоо сайхан хурдан дөмнөх. Өнөө жил Өмнө аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдаанд төрүүлсэн хязаалан өрөө өөр хангаанд төрүүлээд аймгийнхаа бүсийн уралдаануудад айрагдад төрүүлсэн амжилтаараа өөр хангаан ангин шилдэг хязаалан болж байлаа. Төвөргө сумын Бэмбийн Чулуун Батын онгон адуу аман хүзүүн дээр нь соёл эрдэнэ газрыг урьдчилан жил суманд төрүүлж байсан. За түүний одоо хар тал дээр Довчингийн Эрдэнэ хоёрын хурдан бор газрыг байгаа. За мөн одоо энэ оюутны инг мантхын инг шатрын одоо хурдан хэр газар гараад ирсэн оюутгоо инг мантхын үеч хурдлуулдаг инг шатрын хурдан хул газрыг одоо гараад ирсэн уршиж байгаа. Ари хэдэн газрынх нь өнгөн дээр аймгийн алдар төвөө Содмын мөнгөртний хурдан зээл газрыг одоо хэвээр ямаа. За мөн одоо хамгийн ард талд нь өнгөрсөн жилийн Сайхан-Овоо сумын бэрзэнгэл наадмын төрөө магна Сайхан-Овоо сумын төргүргээдийн малчингаар догоогийн амар сайхны хурдан зээл газрыг уршлаад байгаа аймгийн алдар төвөө Тэрнбатын мэр сайхны онгон адуу. За Луус сумын алдар төвөө Гамбатын мэгмар сайхны хурдан халуун газрыг бол одоо энэ дэлгэсний харагдаж байна. Хинтээ аймгийн Баян нутаг сумын Арашийн насан батын онгон адуу дааган цагаас хойш ерөн том жижиг олон уралдаанд төрүүлж харагдсан да. Дааган наснаа бол одоо 5 сумын бэрзэнгэл нааданд төрүүлсэн шүтлэн өрөө Дундговын 3 сайхан дулсан аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд түрүү мөгнөд хурдалж байсан. За ер нь одоо гарцаа байхгүй хурдан газрагта арай жоохон тарган дуухан уяатан биш байгаа да. Аззаагийн хурдан зээл засаг цааталт нь байна. За араас бол одоо төвөрг ярихны хурдгалын үеэр догоогийн амар сайхны хурдан зээл засаг орж ирлээ. 2008 онд энэ дуун дээр зохион байгуулагдсан засгийн газрын говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд хонгор халдсан газрыг төрүүлгэж байсан Тэрнбатын мэр сайхан гон одоо унган адуу байгаа. За зээл засаг бол одоо хойноос нэлээд одоо ширүүхэн өлтэй гарч ирсэн. Ари хэдэн газрынх нь өнгөн дээр Ари өдрийн бодолтын хурдан хүрэн газрыг одоо уршиж байна. Адийн өдрийн бодолтын хурдан хүрэн газрыг за Түмэн олондоо түчээ хэмээг нэрээр бол одоо амтлахгүй сайн мэдэгдэнэ. За ард дээр нь бол одоо Дундговь аймгийн сайн цагаан сумын байж ловгийн хурдан зээл засаг гараад ирсэн уршиж байгаа. За алдартыг одоо хулангийн хулмөрний унган эзэн очрын хатан зургийн хурдан буур засаг хамгийн ард талд нь байна. Хул мөртөө бол одоо эцэг нэгдийн юм хурдан газрыг байлаа. За энэ хэдэн газрын ам үзүүн дээр яваад байгаа ногоон зэжнээтэй сайхан хул хэр газрыг бол одоо Дундговь аймгийн хол сумын аймгийн алдар төвөө дэмжиг зоодлын эрүүлтийн үежилж байгаа. Дэлгэр хангаа сумын хуугууд аймгийн алдар төвөөж Монгол улсын солийн тэргүүний ажилтан дуучин Эрдэнэ сүрэнгийн дөрмөнтгийн хурдан хул газрыг гарч ирсэн.
За Түмний үеж өнөөжид одоо дэлгэр хангауудын дэглэг аймгийн баруун бүсэд хуурал соёлонго харигдуулсан мандлын хурд аймгийн төвийн бүсэд хуурал дүрээг мөн одоо харигдуулаад байгаа. Ахаад одоо Онгийн хүлгийн 10 жилийн аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдаанд хул азраг одоо үзүүр дөхөн сайхан гараад ирсэн бол Дундговь аймгийн эрдэнэ далай сумын чогтонгийн хурдан зэд азраг энэ дэлгэцний харагдаж байна. 10-ийн багцаагаар одоо өршөлж байгаа. За Дундговь аймгийн хөлзийн сумын сугар дөржин батлуулын хурдан халдсан азрагтай тун адилхан азраг байна. 2012 оны бороотой бүсийн уралдаанд хязгаарлан үрээ одоо үзүүрийн 3 үрээтэй тасарж уруулаад байсан халдсан азраг нь арай биш байгаа. За энэ хэдэн азрагны өнгөн дээр одоо сайхан хул азраг гараад ирсэн. Дундговь аймгийн дэлгэр хангай сумын яаж госрон намбын инку атны хурдан хул азраг. За түүний ардал дээр дэлгэр хангай сумын яаж минь дүүрийн хурдан ширэг азраг гараад ирсэн байгаа. Арын хэдэн азрагныхын наадлаар одоо хурдан хариурайгаа шүтлэн насанд засгийн газрын 2 бүсийн уралдаанд харигдуулж байсан. Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын аймгийн алдарт үе яаж 5 сүрэнгийн хурдан хар азраг гараад ирсэн уршилж байгаа. Хамгийн ардалт нь одоо цоогоор азраг байна. За түүнийх нь одоо өнгөн дээр ахаад одоо жижигхэн хул азраг гараад ирсэн уршлаад байгаа үзэгчтэй охин харж байгаа. За тэр бол одоо Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын мегмар хандын хурдан хул азраг гарч ирсэн уршилж байгаа. 14 төвийн багцаагаар одоо уршлаад байгаа шиг байна. За ингээд Чатраагийн алтан гэрэл дэргүүнтэй Онгийн хүлэг мөрөн спорт уясны холбоо үүсгэн байгуулагчны 10 жилийн Дундговь аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдаан Онгийн гүлийн өвөнөө Сайхан-Овоо суманд одоо амжилттай зархан зохион байгуулагдаж азраг эргээ газрын жийтэнд гарч ирсэн. Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын төр мөнхөн юу одоо түмэн улам бол одоо түүнийг нооноо төр гэдэг хурдан хулалцаг нь гараад ирсэн уршилж байгаа. За алдагддаг төлөв өрөн мөрний эзэн Доржинцэнгийн Батуйгийн наран гүгийн одоо хурдан саар азраг үзүүр дөхөн уралдаж байгаа жоохон хойшлоо. Арайч одоо жоохон нарийнхан дуу мартсан азраг байна. Энэ одоо тавгийн хурдан зэр азраг хамгийн ардалт нь өгөөд Очрын хатан зургийн хурдан буур азраг байна. Дуучин төрмөндийн хурдан эр азраг байна. Хамгийн цаадалт нь одоо 55 номертой марцсан дэлгэр ханган бацаагийн хурдан бар азраг байгаа. Энэ хэдэн азрагны өнгөн дээр түжээгийн хөрөн азраг. За цаадалт нь одоо Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын инктрийн хурдан хар азраг гараад ирсэн уршилж байгаа. За мөн одоо Судмын мөгийн хурдан хөрөн азрагны өнгөн дээр улаан зэжнээтэй сайхан махир дөхөн хийстэй хөрөн азраг гараад ирсэн байна. Энэ бол одоо Дундговь аймгийн Хул сумын аймгийн алдарт яаж Доржинцэнгийн Батуйгийн өжөртүүлж байгаа дэлгэр ханган сумын 5 дөржийн хурдан зэд азраг байна. Соёлын зэд азраг хэдэн хоногийн өмнө Сайхан-Овоогийн сурганы нааданд одоо түрүү мөгнөд хурдалж байгаа дуулж байсан. За Дундговь аймгийн Луус сумын салхитын уулын ингэрээр нутагтай Гамбатын мигмар сайхны хурдан хайлан азраг байна. Энэ одоо өнгөн дээр нь яваад байгаа урьдчилан жилийн Сайхан-Овоо сумын бэрцэнгэл наадмын түрүү азраг соёл эрдэнэ хурдан бар азраг энд одоо уршилж байгаа. Эрдэнэ нут гэдэг хүний нэр дээр мартсан байгаа. За Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын аймгийн алдарт үе Довчингийн эрдэнэ хоёрын хурдан бар азраг хамгийн ардалт нь байна. Энэ ур азраг бол одоо өөрийнх нь унган адуу. За дааган насндаа бол одоо эрдэнэ далай дэлгэр хангай Сайхан-Овоо сумын 90 жилийн ам бэрцэнгэл наадмууд харагдаад Өвөрхан аймаг зохион байгуулагчсан түүхэнд мөнгөрсөн төрийн их хөдөлгөөнд аншиг наадмын мөн одоо харагдаж байсан. Өнгөрсөн жил сумынхаа наадманд 3 дурлаад өржин жил одоо суманда ам хүзэн дурлалсан юм одоо хурдан азрага 3 дээр яваад байгаа зэр засаг өнгөрсөн жил Сайхан-Овоо сумын бэрцэнгэл наадманд дөрүүлээд Луус сумын бэрцэнгэл наадманд одоо 6 дурлалсан. За Луус сумын зохион байгуулагчсан Монгол улсын авраг малчин Содмын Баатрын Мелалга бэрцэнгэл наадманд 6 дурлаад Өвөрхан аймгийн Сан сумын бэрцэнгэл наадманд Аймгийн дөрөв дуртаж байсан ийм одоо хурдан азрага Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын төвөр бригадын малчин ард Догоогийн амар сайхны хурдан зэр засаг Аймгийн 3 дээр гараад ирсэн байгаа. За ам хүзүүн дээр нь бол одоо Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын яаж Норов гүндэг магийн хацаагийн хурдан зэр засаг гарч ирсэн бол за хурдан азрагны хурдааны өнгөн дээр гарсан цагаас эхэлж уралдаад байгаа Өвөрхан аймгийн төвөр сумын яаж очир утын мэлгүүний хурдан хөрөн буур засаг хэвээрээ төвөр сумын Бямбын Чулуун Баатарын унган адуу за өөрийн хангайнуудыг дан бол ер нь тааган цагаас хойш дарахлагдаж байгаа юм одоо хурдан азрагтай өнөө жил өмнө аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдаанд түрүү мөгнөд хурдалсан юм одоо хурдан азраг аймгийнхаа наадманд хязгаарлан үрээ төрүүлж байсан. За ингээд барайны өмнөг бол одоо тойром руу орж ирэхэд Азайгийн хурдан зэр засаг одоо маатаар нь хүүхдэн хөндийнхэн салгаж аваад өнгөн дээр ангаргаж ирлээ. За олон жил мөрөнсөн хашир хүүхэд гэдэг өнөөдрийн наадманд одоо нэлээд хөндийнхэн одоо салгаж аваад үзүүр дээр нь одоо таслан мөнгөтэй болж байна. За энэ бол одоо Дундговь аймгийн дэрэн сумын анчин нэмтрогоо унган адуу Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын уяаж Норов гүндэг магийн Азайгийн хурдан зэр засага цаатны гурван азрагныхын өнгөн дээр Өвөрхан аймгийн төвөрг сумын очир утын мэлгүүний уурал азраг байгаа. За ам хүзүүн дээр нь бол одоо Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын төвөр бригадын малчин ард төвөр хайрхны хурдгатын уяаж Догоогийн амар сайхны хурдан зэр засаг аймгийн алдарт үе Тэрэн Батын мэр сайхны унган адуу за аргаус одоо энэ даван дээр бас одоо сүүлийн хэдэн жил дархлагдаж байгаа юм одоо итерхэн хурдан өмнөх өнөөдрийн хоёр зэнгэл наатанд өнгөлж уралдаад усан буурал азрагны уруудлаар нь орж ирлээ. За энэ наадлаар бол одоо Азайгийн хурдан зэр засаг гараад ирсэн цаатлын хэдэн азраг арайд одоо жоохон цаагуур дайлчих шиг боллоо одоо. За амар сайхны хурдан зэр засаг ямарчсан одоо ам хүзүүрөө орж ирж байгаа харагдаж байна. За ингээд Дундговь аймгийн Сайхан-Овоо сумнаа зохион байгуулагдаж буй найзын цагаан хооны тахлагээр зэнгэл наадам Онгийн хүлэг мөрөн спорт уясны холбоо үүсгэн байгуулагчны 10 жилийн Дундговь аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдааны Атун сүргийн мандаа хурдан азрагны уралдаан барайнд ороход одоо том зөөхөн орон үлдлээ. Өнгөн дээр бол одоо Норов гүндэг магийн Азайгийн хурдан зэр засаг мэдэн зэрэгхэн сайхан гараад ирсэн уршилж байгаа. Урьдчилан жилийн говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд унган халдсан азрагаанд рүүлгэж байсан Дундговь аймгийн дэрэн сумын төмөн болондоо
анчлан хэмээн алдарсан пунцгийн нэмтрогоо унган адуу. За ингээд өнөөдрийн хөрс ингээд наатан Сайхан-Овоочууд азрааныхаа төрөг өртөж Норов Дундговь азаагийн хортон дээр дасраг төрүүлэн ирж төмөн голтыг өсөж тодмогны дөргөн жолоо өргүүлсэн бол өнгөрсөн жил Сайхан-Овоо сумандаа төрөмгөө дурласан доогийн амбар сайхны хортон дээр дасраг ам хүлэн дурталж гарсан цагаасаа хөтөлж оруулсан Өврөн аймгийн дөрөг сумын бэлгүүний уурал азраг аймгийн 3 турталлаа. Аймгийн дөрөвтийн Өврөн аймгийн баян өндөр сумын инх шатрын хортон хол азраг аймгийн давд Дундговь Сайхан-Овоогийн аймгийн алдарт юу Довчингийн эрдэнэ үерийн бор азраг за 6 дото урьдчилан жил сумандаа төрүүлж юусан соёл эрдэнэ хортон бор азраг хорталлаа. За 7 дото Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын аймгийн алдарт яаж Адиа өдрийн Батуултын хортон хүрэн азраг хорталлаа. Эцэг нь улсын наадад 8 турталж байсан. За 8 бол одоо хулангийн хулмартай эцэг нэгтэй очрын хатан зэргийн хурдан буурал азраг хурдаллаа. За 9 бол одоо Гамбатын мигмар сайхны хэдэн азраг нуусаас ирж одоо 9 хурдаллаа. За 10 бол одоо Дэлгэр хангаа сумын Бацаагийн хурдан бар азраг орж ирлээ. 11 Дуучин дөр мандрын хурдан хул азраг орж ирж байна. Эрдэнэ далайн Чогдонгийн хурдан дээр азраг зөв талаар нь орж ирж явах шиг байна. Сайхан-Овоогийн инхтрийн хурдан хар азрага сайн цагааны цогтын хурдан дээр азраг нэлээд дээгүүрхэн орлоо. Дэлгэр хангаа там дөржийн дээр азрага за мөн одоо Жинлэнгийн Эренцэн бүрийн хурдан хул азраг бас одоо нэлээд дээгүүрхэн орсон бол Госрон намбын инкваторын хурдан хар азраг бас одоо нэлээд дээгүүрхэн орж ирж байна. Аймгийн алдарт бие Савсрынгийн хурдан хар азраг бас одоо орж ирлээ. Мигмар хандын хурдан хул азраг бас одоо 20 төгөөлж орж ирлээ. Дандаас азраг харагдууллаа. Өөрийгөө танилцуулаад сэтгэлээ бидэнтэй болцгоё. За баярлалаа. Хул азраг маань сайхан уралдаж 4-өөр орлоо. Би Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын ойдын инх матх гэдэг үеч юм байна. За хул азрагны удам бөгшил хаанах хад байна. Энэ жилийн дан уяа байна. Бөгшил анхны уяа говийн бөгшийн булгаахын унган. Азраг байна. Өврөн аймгийн баян өндрийн шатрах юм байна бол азраг. Шатар гэдэг нь азраг байна. Урд өмнө яаж орлжсэн азраг байна? Урд өмнө нь булгаах дээр байхдаа ганц нэг наадмуудад уйгжсэн гэсэн булгаах дээр байхдаа хэдэд уйгжсэн. Энэ жил над дээр ирээд нэг сар гар болж байгаа азраг байна. За баяр үргийн өнөөдөр нутгийн хавьяан дээр бас одоо аймгийн баруун бүсэд азраг харагдууллаа. Өөрийгөө танилцуулаад сэтгэлээ бидэнтэй болцгоё. За баярлалаа. Би Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын аймгийн алдарт зүйч Довчингийн эрдэнэ гэж байна. Хүн байна. Баруун маань нодны суманда 3 төгссөн. 4 жил амаа зуудсан. Энэ жил аваад өглээ. Даагандаа их хурдан байсан санагдана. Даагандаа их хурдан байсан. Өврөнгөө түүхэнд мөнгөрсөн төр гэлгүүд аншиг нааданд айрагж байсан. Эрдэнэ талаа Сайхан-Овоо Дэлгэр төгшөөнүүд бүгдээр найрагдсан. Ийм хурдан юм унгаатуу юм гомаа. Эцэг нь хоёулаа маань унгаатуу. Одоо энэ жил 8 настай асрах. Энэ жилийн дан уяа өнөө давхар юу? Дан уяа ерөөсөө сая дан уяагаар хийж асрах. За баяр үргийн өнөөдөр нутгийн даван дээр бас баруун бүстэй азраг төрүүлглээ. Өөрийгөө танилцуулаад сэтгэлээ бидэнтэй болцгоё. Би 3 дугаагийн Сайхан-Овооны Азаа гэдэг хүн байна. За зэр дасрагныхаа удам мөчлийг сайхан яриад. Энэ дэрэнгийн онцон номсраа гэдэг унгаат бохомаа. Нойдна авс. Хэдэн настай азраг урд өмнө яаж орлож байна? Урд нь ер нь битүү азрах дөө. Нэг уралдаагүй тий. Нойдна хавар сургаал. Намтрагоо ямар азрагных нь өгшөл орох вэ? Тогшоо алцсан. Азраг ам үзүүлүүлээ. Өөрийгөө танилцуулаад сэтгэлээ бидэнтэй. Баярлалаа. Өвөө Дундговь Сайхан-Овоо сумын төгрөгөө яач амарлаа гэдэг хаа. За зэр дасрагныхаа удам мөчлийг сайхан яриад байна. Нэг зэрэг энэ аймгийн алдарт баяр сайхан юм гадуу. Өнгөр алзаа зартай байсан хаа. Ааха. За. Өнгөрсөн жил сумандаа төрүүлж үлээ. Төрүүлсэн гэдэг нь. Урд өмнө амжилтуудын бас одоо олон нааданд харагддаг төрүүлсэн. Луус тус зургаалсан санагдана тийм ээ. Луус зургаалсан. Мэднэн Өврөнгөйн цантад төрүүлсэн. Тэгээ өмнө бас нэг хоёр жижиг нааданд амаа үзээ харгарсан. Төрүүлсэн. Энэ жил хэдэн настай азраг вэ? Энэ жил 7-тай. Баяр үргээ буурал азраг сайхан уралдаж харагдлаа. Өөрийгөө танилцуулахгүй. За Өврөн аймгийн дөрвсөн бэлгүүн гэж юм байна. За буурал азрагны удам бөгшил хаанах хадуу урд өмнө яаж орлж азраг байна? За энэ Өврөн аймгийн дөрвсөн Бямбын Жулуунбаатар гэж унгаат байгаа. Даага загаас хойшилдаг гэж байгаа. Энэ жилийн 2 туяа болж байгаа. За хаана орлож чадсан? Өмнөг аймгийн баруун бүс төрүүлсэн. Тэгээд 2 туяагаар. Бага насны томоохон амжилтуудаас нь. За хязааланда Өврөн аймгийн шилдэг хязаал болж байсан. За ямар амжилтаар болж вэ? Өврөн аймагтаа төрүүлчихсэн. Тэгээ бүсэд 2 3 харагдаад. Тэгээ шилдэг хязаал болж байсан.
Сайхан-Овоо сумын хондрын хөлөг яцны холбооны аймгийн алдартай яцны бол автаа нэрмэдний гарааны сэсгэн ярмд жаанад хоёрын үтэрэн асан бараг зэртэнд утаа хайранд дэжин хөргийн төвөнд асаа Дундговь Сайхан-Овоо сумын Онгийн хүлэг морин мөсгөр хөөсний холбооны 10 жилийн маань найдын төлөвлөгөөний төлөв аймгийн баруун мөсгийн хурдан мөрдөн аны үед байсан зээл бичний өдөр хөрөнгөний хэмж улсын бөгөөд улсын эзэн наадамчин болон төлөвлөсөн энд хоёр өргөж автоматар хоёрын бичиг онлайн чиглэлээр өгнө. Улсын бөгөөд энэ зохиотой байж улсын хүлэг болгоно хурдан байгуулдаг. Дундговь аймгийн засгийн тамгын газар нарны хүлэг морин спорт оюутны холбооны тэргүүн МСУХ-ны Сайхан-Овоо сумын тамгын газар гэсэн байна. Ерөнхий зохион байгуулагч Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын аймгийн хүлэг морин спорт оюутны холбоо ивент төлж хамтран ажилласан хөрөнгө хайрны спорт гал харийн хүлэг гал аймгийн спорт гал сонгорын хүлэг гал ивент төлж эс амар санаа эн батэрхэн жээ болтуатар эр батуй жээ автан гэрэл. За энэхүү Дундговь аймгийн Сайхан-Овоо сумнаас зохион байгуулагдаж буй Сайхан-Овоо сумын Онгийн хүлэг морин спорт оюутны холбоо үүсгэн байгуулагчны 10 жилийн Дундговь аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдааны адуун сүргийн мандан алдарганы уралдаанд төрүүлж яригдсан хурдан нөмөн экодын алдар цолыг дуудаж за хурдан хурд хүлэг мөрдөн айрэгдэд төрүүлсэн уяачлаад шагналыг гардуулан өгж өргөж байна. За түрүү мөнгөөр Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын уяас нуруу гүндэг магийн азын ягийн хурдан зээл засраг одоо тодорсон мод за ам үзүүн Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын догоогийн амар сайхны хурдан зээл засраг хурдалж Өвөрхөн аймгийн Дөрвөн сумын очир утгын мэлгөөний хурдан буур засраг айргийн 3 турдалж айргийн дөрөв Өвөрхөн аймгийн Баян өндөр сумын мянган бүгийн инх шатны хурдан хулалцаргыг аймгийн алдарт туяаж ойдуугаа энг мандах одоо ойж хурдлуулан айрагдууллаа. За айргийн дав Сайхан-Овоо сумын аймгийн алдарт туяаж Дөвчингийн эрдэнэ үерийн хурдан бор азарга тус хурдалж уйсан эзэн унсан гүгээд наадамчин олдон байсагалаа. Ингээ төрүүлж яригдсан хурдан азаргануудын алдар цолыг дуудаж шагналыг гардуулан өгж өргөдлөө. Түмний энтертаймент үзүүлж байна. Их хурд үзүүлж байна. Ирийн чимэг их хурд мотоцикл Тэнгэрлэг Монголын Тэнхээтэй эрсэд зориулав. Шилдэг технологи бүхий сүүл үеийн хэвлэх машинууд тасралтгүй хөнгөн ажилласаар таны оюуныг ирээдүйг гэрэлтүүлэх хэвлэлүүд үнэн мөнхөд хадгалагдсан үлдэх өндөр чанартайгаар хэвлэгцээр. Үнцэн чанарыг мэд хэвлэн гэрэл пресс. Сонголт хизээд байдаг. Бид сонголтоо зөв хийх нь чухал.
газрын хүний усыг үйлдвэрийн аргаар цэвэршүүлэн савлсан соён бут цэвэр ус. Эрүүл амьдралын инхийн манаа. За ёстой болохгүй. Маргааш найз нь ажилтай. Амраа ваатаргүй дөрмийн дагуу нэг татна. Өөрийн гэсэн кадацыг сонгодог болттой. Хизээч ажиллаа гадаж үзээгүй. За болио маргааш чухал ажилтай гэдэг ч дээ. Дөрмийн дагуу яах юм нэг кондишн. Яахын дараа дахиад нэг кондишн. Асуудал байхгүй. Тийм үү? Бөмбөрцгийнхэн бүгд хэрэгэлдэг. Эрүүл мэндийн ундаа кондишн. Солонгосын номер 1 бүтээгдэхүүн. Албан ёсны эрхтэйгээр Монголд орж ирлээ. Яахын өмнө нэг кондишн. Ясны дараа нэг кондишн. Үнэхээр үнэн. Би батлана. Монгол эквестрийн компани нь дэлхийд хурдан мөрний нэмэлт хэмжээл витамин үйлдвэрлэлээр дэргүүлэгч TRM болон Фалас Витал компани бүтээгдэхүүнийг Монгол улсын зах зээлд нийлүүлэх онцгой эрхтэйгээр ажиллаж байна. Цэвэр байгалийн гаралтай, чанар аюулгүй баталгаатай, олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн энэхүү нэмэлт хэмжээл болон витаминууд нь хурдан мөрний төсвөр чанарыг богино хугацаанд дээд зэгт нь хүргэж, өндөр амжилтанд хүргэх онцгой ач холбогдолтой тул эрхэм уяачид та бүхнийг өргөнөөр хэрэглэхийг уриалж байна. Манай компани нь хурд хүч, тамир тэнхээ болон уралдааны мультивитамин, амин хүчлийн бүтээгдэхүүн, амьсгалын замын өвчин, дархлаа дэмжигч, амьсгал задлагч бүтээгдэхүүн, хоол боловсруулах эрхтний үйл ажиллагааг дэмжигч, урьдчилан сэргийлэх болон эмчлэх бүтээгдэхүүн, тулгуур эрхтэн, холбогч эд, туурайн бүтээгдэхүүн, булчингийн үйл ажиллагааг дэмжигч бүтээгдэхүүн, хээлдүүлэх зориулсан бүтээгдэхүүн, мэдрэлийн тогтолцооны үйл ажиллагааг дэмжигч бүтээгдэхүүнийг уяачид та бүхэнд санал болгож байна. Туурах тусгаар Монгол улсын үндэсний эко соёлыг нуруунаар тээж яваа эрхэм уяачид та бүхний хүлгэн хурдан байх болтугай. Бидэнтэй холбогдох утас 86 6 1950. спорт үйлдвэрийн холбоос хамгаалагдсны 10 жилийн Сайхан-Овоо хамгаалагдсны түүхэн өрөөлдөр 96 жилийн үндэсний баярын наадам энэ хөгөлөд бэлэн боллоо. Ингээд туусрын өмнө сумын söдэргэн Төшөнбаатар таныг хөндөтгөн өрж байна. Эрхэм мөндөд наадамчдаа, эрхэм мөндөд Сайхан-Овоочдаа зуны дунд сарын шиний 20-ны бэлэг цай өдөр ардын хувьсгалын 98 жил, Сайхан-Овоо сум үүсгэн байгуулагдсны 96 жил, Онгийн хүлэг морин спорт уяачдын холбоо үүсгэн байгуулагдсны 10 жилийн цагаан хайрхны тахилга наадмын баяр наадмыг тэмдэглэхээр бид бүхэн асартаан цуглаад байна. Энэ жил өвөл өнтэй сайхан байж, хавар сайхан байж, цаг эрт дэлгэрч бид бүхэн наадмаа мөн Онгийн хүлэг морин спорт уяачдын холбооны 10 жилийн тохиолдуулсан аймгийн баруун бүсийн хурдан мордын уралдааны зохион байгуулах ийм сайхан цаг мөч ирээд байна. Онгийн хүлэг морин спорт уяачдын холбооны 10 жилийн ойд зориулан бид бүхэн бас нэлээд ажлыг хийж байна. Үүнээс дурдах юм бол цагаан сарын шиний 8-ны бэлэгт өдөр эр хүн бүхний хэмрийг сэргээдэг шилийн богд ууланд Онгийн хүлэг морин спорт уяачдын холбооны тэргүүн Чадар авлын алтан гэрэл тэргүүн маань уяачдаа бас зохион байгуулж авч оролцож явсан. Манай сумаас одоо 38 хүн шилийн богд дээр гарч бас хэмраа сэргээж яваад ирсэн ийм ажлууд хийсэн. За морь барааныхаа газрыг төвчүүлэх ажлыг мөн хийж байна. За аймгийн удирдлагуудад аймгийн морин спорт уяачдын холбоонд санал тавьснаар энэхүү баруун бүсийн хурдан морины уралдааныг бас зохион байгуулах юм эрхийг аваад өнөөдөр ингээд зохион байгуулахад бэлэн болоод байна. Эрхэм мөндөд наадамчид та бүхэн минь энэ хотод сайхан наадаарай гэсэн ёроолыг хэлээд өнөөдрийн наадмын үйл ажиллагааг албан ёсоор нээснийг мэдэгдэе. Төр төвшин түмэн олон амгалан байх болтугай. Та бүхэн минь сайхан наадаарай.
Өгшгөд толгод хотойд хазар даран тэмүүлэхэд дэлхий ядэрна зулхай эргэж ганхад наран сугарна зулыг элдэж хурдалахад дэрсмэрна зулыг элдэж хурдалахад дэрсмэрна хаян хувын таасан химэрцгүй надам оргон чулааргот ноёмос тогтохгүй надам хаян хувын турганд тугааргсан Монголоо амгайгаа зачтэн мөрсгөд уя сэргэн араядан тогтоход цулбуур илчилнэ аймгийн гадыг тархад харабудана айдууртад сайхад сэнх амарна айдууртад сайхад сэнх амарна хогру хавтрын махтал арг дундрах надам ховру монгон нэмэлдэ эзэнэн гойцсон надам хогру хавтрын сайхан хогн намирсан Монголоо За утган зангар зэрэглэн мэндийн хайдаг шиг үйлсэнхэн байдаг Туухур хайргийн найргийн хөлгийн Дундговь аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн хуралдаан Сайхан-Овоо суманд амжилттай сайхан зохион байгуулагдаж Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын Чатраа хотын алтан гэрэл тэргүүнтэй Онгийн хүлэг мөрөн спорт уяшны холбоо үүсгэн байгуулагдсны 10 жилийн өнөрөмжөд аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн хуралдааны албан ёсны нийтлэгийн үйл ажиллагааны дараагаар энэ хоёр зэнгэл наадмын хурдан хязгаарлан насны мөрдийн хуралдаан шандас шалгах хөлгөөд гарааны зурхаар одоо хөдөлсөн байгааг үзэгчтэй охин төлсөн харж байна. За Дундговь аймгийн Сайхан-Овоо сум гэдэг бол одоо яахан аргагүй бол одоо эрдэм төгс уяажтараа алдартай ийм одоо сайхан нутаг байгаа. Засгийн газрын бүсийн уралдаанаас олон сайхан ариг руу үрдсэн байдгийг үзэгчтэй охиндэн бол одоо дөрөв дуулгасан байгаа. За ингээ өнөөдрийн энэ хязгаарлан насны мөрдийн уралдаанд газар цугларсан 62 хурдан түмэн ихүүд одоо бүртгүүлээд морцсон 141 номертэй сайхан загал үрээ одоо өнөөдрийн наадамд бас нэлээд дээгүүрхэн уралдаг таамагтай байгаа. Сайхан-Овоо сумын Уранбаатарын хурдан загал үрээ байна. Хэдэн хоногийн өмнө Өвөрхангай аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд айр идчихэд ирсэн ийм одоо хурдан үрээ байгаа. Өнөөдрийн бэлсэнгэл наадамд Өвөрхангай аймгийн Төвөрг баян гол самт за мөн одоо баян өндөр Төв аймгийн Дэлгэр хаан Өмнөгов аймгийн Мандаловоо Цогтовоо зэрэг сумдаас одоо уяажид хүрэлцэн ирсэн. За мөн одоо Дундговь аймгийн нилээдгүй болон сумдаас одоо Эрдэнэ төгс уяажид Эрдэнэ нурсан урлаг мөртөөгөн хүрэлцэн иржээ. За ингээ хязгаарлан эрэг хэд бол одоо бэлэн болсон байгаа. За Төгөрг хайргийнхаа нилээн баруухан урд давтгаагаа хязгаарлан эрэг нь за хөржидөө Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын Онгийн хүлэг мөрөн спорт уяажны холбоо үүсгэн байгуулагдсны 10 жилийн аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн хуралдааны хурдан хязгаарлан насны мөр гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэж өнгөн дээрээ хазрагхан харуурай гарч ирсэн уршилдаа. Энэ бол одоо Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын мөнгө сайхны хурдан харуурай байна. Аман хүзүүн дээр өнөө жил Дундговь аймгийнхаа төвийн бүс мандлын хурд уралдаанд айргийн тав дурдсан хул сумын аймгийн алдарт бияж Дөржинцэнгийн Батуйгийн хурдан хайлан хүрээ гараад ирсэн уршилж байгаа. Заман одоо мандлын хурд уралдаанд аман хүзүүнд орж ирээ тугны гадуур орсон Дундговь аймгийн хул сумын уяаж Овчин гэрлийн хурдан хонгороо гарч ирсэн уршилдаа. Айргийн уралдаар Дундговь аймгийн Сайн цагаан сумын аймгийн алдарт бияж Дашталгийн даваасрынгийн хуйжруулж байгаа Сайн цагаан сумын уяаж цогтын хурдан хонгороо одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй охин харж байна. За цаатлаар нь одоо 3 дээр гарч ирсэн задгай дүүхэндэлтэй сайхан хүрэн зэгээ өрөө бол одоо Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын аймгийн алдарт бияж Ади Одрын Батуултын хуйжруулж байгаа Өвөрхангай аймгийн баруун баян улаан сумын уяаж Гамбалтын хурдан хамрацгай хөрөнгөрөө гарч ирлээ. Гамбалт гэдэг уяаж бол одоо улсын хөрсөнгөд наадмын ирлээд насны мөрдийн уралдаанд хурдан хул азаргаан аяр гэдүүлжсэн хүрээ замдан шиг наадам төрүүлгэж байсан юм одоо зартай сайн уяаж хүн байгаа. Аяргийн дөрөв дээр гараад ирсэн улаан шар цэжнэтэй засмал үлдээ сайхан хэрвээ бол одоо Өвөрхангай аймгийн Сант сумын уяаж Цэрэн хандын рамтан дөржийн хурдан янзаг хээр гэдэг уяаж одоо гарч ирсэн байна. Энэ наадлаар Тэнгэр цэжнэтэй сайхан саар дөрөө гараад ирсэн. Зөвдлийнхэн үний онгоргоо дээр саран дэвсгэртэй чандман дамгтай одоо сайхан саар дөрөө бол Дундговь аймгийн хул сумын аймгийн алдарт уяаж Болдын мөдгөөгийн хурдан саар дөрөө орж ирлээ. Дашталгийн даваасрынгийн хуйжруулж байгаа цогтын хурдан хонгороо саар дөрөөний ард талдаар байна. Хамгийн ард талд нь Өвөрхангай аймгийн Сант сумын Цэрэн хандын рамтан дөржийн хурдан янзаг хэрвээ байгаа. Ари хэдэн үрээнийх нь өнгөн дээр ягаан цэжнэтэй сайхан
Азраган хэрүүрээ нэг одоо гараад ирсэн уншиж байгаа харагдаж байна. Энэ хэрүүрээ бол одоо Дундговь аймгийн дэдгэр хангасмын төдвийн идрэмгийн хурдан хол хэрүүрээтэй тун адилхан үрээ бол мандлын хурд дуртан түрүүмгийн дуртасан 90 болтын хурдан цагаан шарга үрээ бол одоо гараад ирсэн уншиж байгааг үзэгчтэй охин харлаа. Энэ наатар цагаан зэжнэтэй сайхан хонгороо уршиллаа. Түрүүн одоо азрагны хурдан хурдан дээр засаргаан төрүүлгсэн норов гүндэг магийн азыгийн хурдан хонгороо байна. Мандлын хурд дуртан дарагдсан доржинцэнгийн батуйгийн хурдан хайдан үрээ хултаас ирсэн өнөөдрийн наатанд үзүүр дөхөн уралдаад усан бол 20-ын баг цагаар уршиж байгааг сая одоо харлаа. 133 номертой марсан сайхан саард буурал үрээ одоо гараад ирсэн Өргөн аймгийн дөрөв сумын Энкватын эрдэнэ жолооны хурдан саард үрээ байна. Энэ наатар ягаан цантай үгэтэй 16 номертой хүрэн үрээ бол одоо Дундговь аймгийн Сайхан-Овоо өлзөө өрийн хурдан хүрэн үрээ байна. Цаадалтан Сайхан-Овоо эрдэнэ өрийн хурдан харуурээ одоо гараад ирсэн 85 номертой уршиж байгааг үзэгчтэй охин харлаа. Тэр цаадлаар одоо улаан шар цэжнэтэй эмэгтэй хүүхэд унсан сайхан улаан хонгороо уршиж байна. Энэ бол одоо Дундговь аймгийн хол сумын яаж Жамбал дөржин бүрдөржийн хурдан хулуураа нэлээд дөрвөн хөнгөлтэй уршиллаа. Сайхан-Овоо Онгийн хүлэг мөрөн спорт уяжлын холбооны анхны дэргүү сам дөржин амраснагийн хурдан хулуураа хамгийн ардалт нь байгаа харагдаж байна. За мөн одоо Дундговь аймгийн хол сумын аймгийн алдарт яаж доржинцэнгийн батуйгийн хурдан өсгөөс цагаан хэлэн үрээ гараад ирсэн байгаа. Тааган цаг асууж том жижиг олон уралдаанд дөрүүл жаргаж байгаа ийм одоо хурдан адуу. Дээд өгшлийг нь хөөх юм бол Сүхбаатар аймгийн халдан сумын өлзий сайхны зул жаргалын адуун зургийн өгшөл төрж очино. За хамгийн ардалт нь Дундговь аймгийн хул сумын уяа Жамбал дөржин бүрдөржийн хурдан хонгороо одоо гараад ирсэн уршилж байгаа. Жамбал дөржин бүрдөржийн залуухан уяаж говшингийн нэжийн наатанд 15 онд эрлийс багнасны мөртийн уралдаанд хээр даг дөрүүлгэж байсан. Ийм одоо сайн уяж хүн байдаг хээр даг хайрагдуулж байсан. За мөн одоо бараан зэжнэтэй сайхан хүрэн үрээ гараад ирсэн Дундговь аймгийн Сайхан-Овоо аймгийн алдарт Түмэн голтондоо начин гамбаа хэмээн алдарсан сайн бэрийн гамбэрийн хөвж урдуулж байгаа. Хүрвийн эрдэнэ үеийн хурдан зэтрээ бас одоо гараад ирсэн байгаа харагдж байна. Дашлтгийн даваатрангийн хөвж урдуулдаг цогтын муур дүрээ бас одоо гараад ирсэн. Энэ наадлаар хүрэн зэжнэтэй сайхан голтойхон хонгороо нэг одоо гарч ирсэн байна. Өргөн аймгийн дөрөв сумын Батөржийн хурдан хонгороо байна. Өнгөн дээр нь тодногоон зэжнэтэй сайхан хонгороо гарч ирсэн. Түрүүн одоо хурдан борооцоргаан 6 турлуулсан Дундговь аймгийн Сайхан-Овоо уяаж соёл эрдэнэ хурдан хонгороо бас одоо гарч иржээ. За энэ хэдэн үрээнийхээ өнгөн дээр бол одоо өнөөжид мандлын хурд уралдаанд түрүү мөрөнд дурдсан Дундговь аймгийн хол сумын аймгийн алдарт яаж дэмжиг зоодлын эрүүлтийн хурдан шарга хүрээ гарч ирсэн байгаа. Энэ шарга хүрээний эцэг нь 15 оны говшингийн ажиг наад нь ам хүзүүнд хурдаж байсан Дундговь аймгийн өлзий сумын Жамсрангийн утган бэрийн цагаан алдар. Тэр цагаан алдар бол одоо Дундговь аймгийн өндөр шил сумын Түмэн утгын одоо унган адуу байгаа. За энэ хоёр хүрээний ард тал дээр нь Өргөн аймгийн сан сумын Цэрэн амдын арвдан дөржийн хурдан хэрвээ гарч ирсэн бол өнгөн дээр нь сайхан халдсан хүрээ гараад ирсэн байгаа. Төв аймгийн Баян өнжил сумын угуул Түмний хурд нийгэмлэгийн дэргүүн Гамбатын тэрндэшийн хурдан халдсан хүрээ гарч иржээ. Энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр Дундговь аймгийн хол сумын аймгийн алдарт яаж Болдын бут хүүгийн хурдан саар дүрээ байна. Түүний ард тал дээр нь мандлын хурд уралдаанд ам хүзүүнд орж ирээ тугны гадуур орсон. За Дундговь аймгийн хол сумын аймгийн алдарт яаж нэргүн бачиргалын уян дээрээс мордсон отгон гэрлийн хонгороо байгаа. За үзүүрийн 3 үрийг харуулж ихэд 3 дээр одоо сайхан шарга хүрээ гараад ирсэн 10 жилийн буурал өгтэй Онгийн хүлэг мөрөн спорт уяжлын холбооны дэргүү Чадраавлын алтан гэрлийн одоо улсын нааданд 8-д хурдаж ирсэн хурдан шарга газрынхын төл шарга хүрээ одоо 3 дээр гараад ирсэн байна. За тавгийн одоо хурдан хонгороо ам хүзүүн дээр байгаа. За өнгөн дээр бол одоо Сайхан-Овоо сумын Уранбаатарын хурдан загал үрээ гарч иржээ. За энэ загал үрээ бол одоо Дундговь аймгийн Сайхан-Овоо аймгийн алдарт Довчингийн эрдэнэ үеэр Бэхвэр нарын одоо уян дээрээс мордсон байгаа. Гата өнөө жил одоо энэ хойно овооны нааданд их одоо холдруулж байгаа дуулж байсан Өргөн аймгийн Цүүмбэсийн хурдан мөрдийн уралдаанд аярагдсан юм одоо хурдан үрээ байгаа. За Дундговь аймгийн Сайн цагаан сумын уяа Лавгийн хурдан хонгороо бол одоо үзүүрийн загал үрээтэй зэрэгдсэн аймгийн алдарт Болдын бут хүүгийн хурдан саар үрээ буруу талтан жижигхэн шарга үрээ урьшлаад байгаа. Энэ бол одоо Дундговь аймгийн Сайхан-Овоо аймгийн алдарт Содмын мөнгөрдийн хурдан шарга үрээ. Эцэг шарга газар нь улсын хөрц ингээд нааданд шүтлэн үрээ 9 турталж байсан юм байна. Энэ дэлгэсний харагдаж байгаа хонгороо өнгөрсөн жил холцсон юм барьц ингээд нааданд түрүү мөрөнд дурлаад өнөө жил мандлын хурдад одоо ам хүзүүнд орж тугны гадуур ороод өмнө говийн Түмний хурдан мөрдийн уралдаанд мөн одоо дархин дордож байгаа хатуураа явсан отгон гэрлийн хурдан хонгороо. За үзүүр хэдэн үрээний одоо өнгөн дээр одоо сайхан гараад ирсэн байна. Ард тал дээр нь Өргөн аймгийн сан сумын 10 дөржийн хурдан янзаг хэр гэдэг үрээ бол одоо Дундговь аймгийн Сайхан-Овоо төвөрг үргээдийн алтан ард сумын алдарт төвшин жаргалын унган адуу байгаа. За хамгийн ард талд нь нүүнөө үеийн хурдан халин үрээ байна. Тэр цаатаар одоо улаан шаргуудтай өгөөдөө цоохроо өөрчлөд байгаа. Энэ бол одоо Дундговь аймгийн Эрдэнэ далайн сумын уяаж Балдан дөржин Малбаатарын бэлгүүний хурдан цоохроо гарч ирсэн уршиж байна. Энэ дундад одоо улаан шар зэжнэтэй нэлээд том өгөөд унсан сайхан хонгороо одоо гараад ирсэн уршиж байгааг үзэгчтэй охин харж байна. За энэ хонгороо бол одоо Сайхан-Овоогийн Балжин нэмийн хурдан хонгороо юм байгаа. Энэ за тавгийн хурдан буурдураг Дундговь аймгийн Атаацаг сумын аймгийн алдарт дашлтгийн даваатарын үж урдлуулж байгаа. Наадалт нь одоо хүрэн үрээ гараад ирсэн начин гамбагийн хүрэн үрээ байна. Дундговь аймгийн Сайхан-Овоо аймгийн алдарт сайн бэрийн гамбэрийн үж урдлуулдаг хүрвийн эрдэнэ үеийн хурдан зэвдрээ гараад ирсэн уяжлын холбооны дэргүүн гасан эргэжийн бүгийн батуйгийн унган адуу байгаа. За сайн бэрийн гамбэр гэдэг уяжийг үзэгчтэй охин бол одоо начин гамбаа гэдэг нэрээр сайн мэднэ. За улсын бүсийн уралдаанд одоо хурдан хэрврээг
дааган наснд нь харигдуулаа шүтлэнгүй Төв аймгийн 90 жилээ Төвийн бүсийн нэг шиг наатан 6 дурлуулж байгаа 15-ны говь шигхийн дан шиг наатан хязаалан лээдрээс одоо 6 дурлуулж байсан ийм одоо эрдэмтэй сан уяа шүмбэ сүүлийн жилүүд одоо хулангийн худмарыг олон том наатан дайрагдаад төрүүлгээд байгаа. За аймгийн алдартай ташлын даваатрангийн хурдан буур дүрийн одоо хиндлэгснээ харагдаж байна. Мандлын хурдталтаа усан дотоо сайхан зардуулаад байсан. За дэлгэр хангаа биян дээрээс мартаж байсан хээрвээ одоо хамгийн алдартай гараад байсан бол Дундговь аймгийн Эрдэнэт дасмын уяаж Балтан дэржин Булдбаатарын бэлгүүний хурдан зоогроор хамгийн задлаар уушаалаа. Төвөрг хайрхны зурганы наатанд айргийн ураг турталсан юм одоо хурдан үрээ байгаа. За Дундговь аймгийн хул сумын сумын алдартай Жамбал дэржин Бүрүдэржийн хурдан хонгор байна. Эмэгтэй өгöd онсон хамгийн ардалт нь байна. Бүрүдэржийн ариун үйлс гэдэг охин одоо онж орлуулж байгаа. За өнгөн дээр нь Дундговь аймгийн хул сумын Овцон гэрлийн хурдан хонгороо бас одоо гараад ирсэн учраас бол хийн дээр яваад сайхан бор хонгороо Өврөн аймгийн Дөрөв сумын Баттөржийн хурдан хонгороо байна. Түрүүнд одоо төвөргөөс буур дотрог харагдсан байгаа. За Баттөржийн хонгороо бол одоо үзүүр хэдэн хүрээнд дээр сайхан гарч ирсэн учраас байгаа. Улаан ширзэн хитнэтэй засмал дэлтэй сайхан хэрвээ бол Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын сумын алдартай төвшин жаргалын хоног одоо Өврөн аймгийн Сан сумын уяаж Сэрэн хамдын Ардын дөржийн хурдан янзаг хэрвээ өнгөн дээр нь цэнхэр утастай өгөхөд хамарцгаан хөрөнгөрөө одоо урьдчилаад байгаа аймгийн алдартай уяаж Адиа Бадрын Батболтын уйж урлуулж байгаа Өврөн аймгийн баруун буян улаан сумын уяаж Хамболтын хурдан хөрөнгө халтсан үрээ. За энэ одоо хамгийн наадаар яваад ба нэлээд том хүүхэдтэй улаан ширзэн хитнэтэй сайхан хонгороо бол одоо Өврөн аймгийн Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын Балжин нэмийн хурдан хонгороо 21 номертой мартсан уршиж байгаа шиг байна. За баруун буян улааны Хамболтын хурдан халтсан үрээний наадалт нь ногоон зэжнэтэй хонгороо уршиж байгаа. Азарган 6 дурталсан соёл эрдний хурдан хонгороо. Эцэг далдан бол одоо Дорногов аймгийн Ихэд сумын Монгол улсын алдартай Дутмагтын арган гэрэлбан одоо Адун зүргийн өгшил орно. Энэ хонгорооны эцэг хонгор азарга нь Өврөн аймгийн Баян улс сумын бэрц ангил наатанд 2 жил дараалан харигдсан хурдан хонгор азарга байдаг. За аймгийн алдартай дэмжиг зоодлын хэр болдны хурдан шарга үрээ халдсан үрээ хоёр нь хоёулан одоо гараад ирсэн өшөлж байгаа бол за зөвдлийнхаа гүний онгороод сарн дэвсгэртэй чойн нэмэгтэй сайхан саар дураа гараад ирсэн Дундговь аймгийн Хувд сумын аймгийн алдартай Болдын Бутгуугийн хурдан саар дураа. За Бутгуу гэдэг үеж 2011 онд Өмнөг аймаг үүсгэн байгуулагдсны 80 жилийн омберц ангил наатанд шүтлэн зэгэл хонгор хайрагдсан байсан. Тэр цаг мөчөөс хойш одоо аймаг үсгийн уралдаанаас олон сайхан хайраг руу үрсэн ийм одоо залуухан уяж юм байдаг. За энэ дэлгэснээ харагдаж байгаа хөтөлж уралдаад байгаа сайхан хонгороо бол одоо Дундговь аймгийн Атаа цаг сумын Бухтын хэн зуутын хонгороор нутагтай Монгол улсын алдартай уяж Дуламжийн дэвшлэг агсны Дундговь аймгийн алдартай уяж Даваатрангийн хүйж урлуулж байгаа Дундговь аймгийн Сайн цагаан сумын Ловгийн одоо хурдан хонгороо цогтын хурдан хонгороо одоо гараад ирсэн уршиж байгаа. За дэвшлэгийн Даваатран гэдэг уяж бол одоо 20-21-р зууны цагт үед Дундговь аймгийнхан бэрцэнгэл наадаас одоо олон сайхан хайраг руу үрсэн байдаг. 97 онд бол одоо хурдан хонгор дагаа 98 онд аймагтаа дөрүүлгээд шүтлэн үрээ өнжөөд 99 онд одоо хязаалан үрээ мөн одоо дөрүүлгэж байлаа. 2000 онд одоо 200 ялан аман хүзүү хайргийн 3-аараас одоо хурдлуулж байсан санагдаж байна. За ер нь одоо олон сайхан хайраг руу үрсэн байдаг. Ари хэдэн үрээний өнгөн дээр хүүхэдгүй харуур гараад ирсэн энэ Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын өнөр жаргалын хурдан харуур байна. Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын аймгийн алдартай уяж ойдуугаан саарал азарганы төлөө за этэг саарал азарган дааг шүтлэндээ Дундговь аймгийнхаа бэрцэнгэл наатан төрүүлж байсан юм одоо хурдан азарга байдаг. За түүний ардал дээр бол одоо Төв аймгийн Баян өнжүүл сумын уул Түмний урд нийгэмлэгийн тэргүү Гамбатын зэрэн дэшийн хурдан халдсан үрээ одоо гарч ирсэн. За тэрэн дэш үеж бол одоо Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын зохион байгуулагдсан Сүхбаатарын өмнөд засгийн хурдан мөрдийн уралдаанд халдсан соёлын ам үзүүн дурдлуулж байсан. Өнөө жил одоо Дундговь аймгийн баруун засгийн хурдан мөрдийн уралдаанд халдсан хязаалан бас одоо үзүүр дөхөн захин гаргаад ирсэн байна. Нэр болтын хурдан шарга үрээ мөн одоо гараад ирсэн. Дааган насндан говийн засгийн хурдан мөрдийн уралдаанд 6 дурдлаад за Дундговь аймгийн Зүүн бүсгийн хурдан мөрдийн уралдаанд харагдаад Өврөн аймгийн Шүтээний нааданд одоо төрүүлж байсан юм одоо хурдан үрээ өнөө жил одоо Мандлын хурдан уралдаанд төрүүлсэн. Энэ хэдэн үрээний хамгийн наадалд нь Дундговь аймгийн Хувд сумын Жамбал дэржин Бүрүдэржийн хурдан хонгор үрээ одоо гарч ирсэн. За Жамбал дэржин Бүрүдэрж гэдэг үеж өнгөрсөн жил бас одоо Онгон хурдан хонгор халдсан дагаа Дундговь болон Өмнөг аймгийн бэрцэнгэл наадмуудад тус өрөөс одоо түрүү мөнөд хурдлуулсан ийм одоо залуухан үеж юм байдаг. За хонгор үрээний өнгөн дээр ногоон зэжнэтэй ахаад одоо засмалтай сайхан бор хонгор үрээ уушлаад байгаа. Тэр бол одоо Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын Дулам зэдэнгийн соёл эрдний хурдан хонгор үрээ Азтигийн хурдан хонгор үрээс одоо ирээд нийлсэн байна. Содмын мөнгө эрдний хурдан шарга үрээ харин хэдэн үрээний өнгөн дээр байгаа Дундговь аймгийн эрдэнэлээ сумын уяж Балтан дэржин Булдбаатарын бэлгүүний хурдан зоогор үрээ шарга үрээний уралдаан тууллаа. Өнөө жил төвөрг хайрхны сурганы нааданд айргийн урал туртасан Дундговь аймгийн эрдэнэлээ сумын Батбаярын одоо Адун зүргийн өгшөлтэй ийм одоо хурдан үрээ. За араас бол одоо Доржинцэнгийн Батбаягийн хурдан халин үрээ одоо нэлээд гэрчтэй ахин уршаалаа. Морь дэргэнгүүд өнгө аваа гарч байсан. 12 үрээнийх нь өнгөн дээр захин өсгий цагаан хонгор үрээ гараад байсан. Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын уяж Батболтын хурдан сартай хонгор үрээ байна. Энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр Дундговь аймгийн дэлгэр хангаа сумын Төдвийн идэр мөнхийн хурдан хул хээр үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа үзэгчтэй ахин гарч байна. Түүний ардал дээр дэлгэр хангаа уяаны сайхан хээр үрээ байгаа. За ингээд гарын үрээнүүдийг одоо үзэгчтэй ахиндээ сайхан харуулж байна. Энэ дундад одоо цэнхэр зэжнэтэй азархан хул үрээ Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын аймгийн алдартай яаж Адиа Бадрын Батболтын мартуулж ирсэн хурдан хул үрээ багшиг байна. Өврөн аймгийн Хайрхан талаа сумын Монгол улсын тодмонтой байж Монгол улсын авраг малчин Батөлзийн отхон насангийн унган хурдан хул үрээ мартуулж ирсэн байгаа. Энэ наадлаас одоо сайхан цэжнэтэй зээл дөрөөс одоо нэлээд одоо ширүүхэн үлдээ уршиж байна. Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын Эрдэнэ хоёрын хурдан зээл дөрөө байна.
За энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан хул хэрээр одоо Дундговь аймгийн дэлгэр хангаа сумын төдвийн эдэр мөнгөний хурдан хул хэрүүрээ одоо гараад ирсэн уншиж байгааг үзэгчтэй охин харж байгаа. Ард тал дээр нь дэлгэр хангаа одоо уян дээрээс марцсан сайхан хэрүүрээ одоо гараад ирсэн уншлаад байгаа. За одоо өөрчлөлт өдрийнхөө өрөөнүүдийг сайхан харуулна. За Доржинцэнгийн Батбаягийн хурдан өсгөөс хайдан үрээ нэг л одоо үйлзээд одоо нэг явмаар болж ирээд үлдээд байгаа харагдаж байна. За Батбалтын хурдан сартай хонгор өнгөн дээр нь тодулаан ширууцтай үгэдээ сайхан хүрэн зээлдвэрээ нэг одоо гараад ирсэн уншиж байгаа харагдаж байна. Энэ бол одоо Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын инквери хурдан хүрэн үрээ байна. 68 номертой мөрцөн хонгор халдсан үрээ дахин дурлалдаад байгаа бүртгэл дээр арайхан бүртгэдэг үрээ байна. Энэ дэлгэсний харагдаж байгаа 21 номертой мөрцөн хонгор үрээ бол одоо Сайхан-Овоо сумын Балжин нэмийн хурдан хонгор үрээ байгаа юм. За Жамбал төрчин бүрүүлэрчийн хурдан хонгор үрээ үзүүр дүүхэн уралдаад өсөн өнөөдрийн нааданд арай жоохон тархан дуухан уяатай малдсан болоо да. Цаадалтан Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын аймгийн алдарт яаж Аливаа Батрын Батбалтын хөгжүүлж байгаа Өрөн аймгийн баруун мөгийн улаан сумын яаж Гамбалтын хурдан хүрэн халдсан үрээ одоо гараад ирсэн уншиж байгаа. За Гамбалт гэдэг үеичүүд одоо ардын төрийн хөл зингэл наадмаас айрыг амссан. Засгийн газрын бүсийн уралдаанаас одоо хазрага айрыг дөөсөн ийм одоо зартай сайн уяачаа. За энэ нөгөө хөдөлж уралдаад байсан Дундговь аймгийн одоо сумын аймгийн алдарт яаж Ташлын Даваазрангийн хурдан хонгор уран дээр арын үрээнүүд нь одоо залгаж утсан байна. Цаадалт нь бол одоо Дундговь аймгийн Эрдэнэт сумын Балдан дөржин Баатарын бэлгүүний хурдан цоогоор одоо урьдаад байгаа. За энэ наадаар одоо улаан шар зэжнэтэй засмал үлдээ сайхан хэрүүрээ одоо сэрвэлзээд байгаа. Энэ бол одоо Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын аймгийн алдарт үеаш төгшин жаргалын унаган адуу Өрөн аймгийн Сан сумын Цэрэн хамдын арвдан дөржин хурдан янзаг хэрүүрээ байгаа юм. За түүний ард тал дээр Даваатрангийн хурдан хонгор хол хөдлөөд өсөн арын үрээнүүд нь залгасан. Хамгийн заадалт нь ногоон зэжнэтэй сайхан бор хонгор үрээ байгаа. Тэр бол одоо Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын Дулам зэдэнгийн соёл эрдний хурдан хонгор үрээ. Баган наснаа сумынхаа нааданд 8 дурдалж өсөн юм одоо хурдан үрээ байгаа. За мөн одоо ам үзүүн дээр урдлаад өсөн Дундговь аймгийн хул сумын аймгийн алдарт үеаш Болдын Мутхүүгийн хурдан саар дүрээ байна. Саар дүрэний цаадалт нь аймгийн алдарт үеаш Эрүүлтийн үеж урдлуулж байгаа Төв аймгийн баян хөнжөө сумын үеаш Хамбаатын Цэрэн дэшийн хурдан халдсан үрээ байна. Начин амбаагийн үеж урдлуулж байгаа Хүрвийн Эрдэнэ үеийн хурдан хүрэн үрээ ус одоо энэ дунд алтанд орж ирсэн байна. Варан зэжнэтэй сайхан хүрэн үрээ. За энэ бол одоо Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын үеаш Хүрвийн Эрдэнэ үеийн хурдан зээлдвэрээ Сайхан-Овоо сумын морин спорт уяаштын холбооны тэрүүн асан Эргэживөгийн Батбаягийн унаган адуу 10 жилийн буурал дөгтэй Онгийн хүлэг морин спорт уяаштын холбооны 2 дахь тэргүүнээ сонгогдсон ажиллаж байсан Батбаягийн одоо унаган адуу байгаа. За ари хэдэн үрээ зангирж ирээд үзүүрийнхээ хэдэн үрээтэй ахаад одоо нийлсэндээ. За даашдлнаснаа аймгийнхан бэрцэнгэл нааданд дөрүүлж байсан аймгийн алдарт үеаж ойдуугаа хурдан саар тасарганы төлөө өнөр жаргалын хурдан хараалцсан үрээ хүүхэдгөө одоо хөтөлсөн хэвээр урьдчилаад байгаа. За цаадлаар нь одоо Дулам зэдэнгийн соёл эрдний хурдан хонгор руу орж ирсэн. Энэ наадаар Өрөн аймгийн Сан сумын Цэрэн хамдын арвдан дөржин хурдан янзаг хэрээс одоо ам хүзүүрөө орж ирлээ. Өнөө жил одоо төгөрөг хайрхны нааданд 8 дурдсан Өрөн аймгийн Баян улс суманд одоо овооны нааданд түрүү мөнгө дурдсан юм одоо хурдан үрээ байгаа. За хүүхэд үрээ бол одоо хуулийн дагуу 5 байр ухарж өргөдөх баг. Ам хүзүүн дээр нь Өрөн аймгийн Сан сумын Цэрэн хамдын арвдан дөржин хурдан хэрүүрээ. Айргийн уруу дээр Сайхан-Овоо сумын Дулам зэдэнгийн соёл эрдний хурдан хонгороо. За айргийн дөрөв дээр бол одоо сайхан бор хонгороо гараад ирсэн. Өрөн аймгийн Дөргө сумын Батөржийн хурдан бор хонгороо. 5 дээр одоо цоогороо оршилж байгаа. Энэ бол одоо Дундговь аймгийн Эрдэнэт сумын үеаж Балдан дөржин Баатарын бэлгүүний хурдан цоогороо гарч ирсэн оршилж байгааг одоо үзэгчтэй охин харж байна. За энэ бол одоо дэлгэр хангаа Эрдэнэт Гоохоо Батбаягийн одоо хатун сүргийн өгшөлд ордог ийм одоо хурдан үрээ байна. Төв аймгийн баян хөнжөө сумын Түмний хурдны гэмдгийн тэргүүн Хамбаатын Цэрэн дэшийн хурдан халдсан үрээ. Өнгөн дээр нь Дундговь аймгийн хул сумын аймгийн алдарт үеаж дэмжиг зоодлын эрүүлтийн хурдан шарга үрээ ус одоо гараад ирсэн бол хул сумын аймгийн алдарт үеаж Болдын Мутхүүгийн хурдан саар дүрээ Ташлын Даваазрангийн хурдан хонгороо хоёр өнөөдрийн хөрсөнгөл наадмыг одоо хол сайхан хөтөлсөөр угаад одоо Харватын багцаагаар уршилж байгаа харагдаж байна. За эрүүлтийн хурдан шарга үрээ дааган насндан говийн бүсэд 6 дурдалж байсан Өрөнгай шүтээний нааданд 4 мөнгө дурдалж байсан. Өмнөг аймгийн Бэрсэнгэл нааданд харагдаад Орон уугийн зүүн бүсэд бас одоо айрагдаж байсан ийм одоо догтой хурдан адуу өнөө жил мандлын хурд уралдаанд 4 мөнгө дурдалсан. За эцгийн дээд өгчлийг өгөх юм бол шилэнгүр одооны өгшил төрж очдог ийм одоо хурдан азраг байгаа. Үрээ байгаа. Эцэг азраа цагаан азраг нь Дундговь аймгийн өндөр шил сумын Түмэн хотын унаган адуу Дундговь аймгийн үлзий сумын аймгийн алдарт үе Жамтрангийн отхон мэрийн цагаан азраг. За сум морон нутагтаан болон одоо ер нь олон дөрүүл яригдаад 15 оны говь шингийн нэшиг наатанд ам хүзүүнд хурдалж байсан байгаа юм. За ингээ хурдан хязгаарлан насны мэрд аргагүйс одоо шимтэйхэн байх чинь вэ. Эрүүлтийн одоо шарга хүрээний цаадалт нь зээл засрагын түрүү мөнгөнд хурдлуулсан Нуруу гүндэг магийн азаагийн хурдан хонгор одоо гараад ирсэн 3 дээр одоо уршиллаа. За өнгөн дээр соёл эрдний хурдан хонгор байгаа. Цаадалт нь аймгийн алдарт үе дэмжиг зоодлын эрүүлтийн хувьшруулж байгаа Төв аймгийн баян хөнжөө сумын уяаж Гамбаатын Цэрэн дэшийн хурдан халдсан үрээ гараад ирсэн бол хийн дээр одоо сайхан улаан ширвцтай өгөхөдөө хээр бууралаар урьшлаад байгаа Дундговь аймгийн Эрдэнэт сумын Болдбаатын бэлгүүний хурдан цоогороо хамгийн ардалт нь Өрөн аймгийн Сан сумын Цэрэн хамдын арвдан дөржин хурдан янзаг хэрүүрээ одоо гараад ирсэн уршилж байгаа. За энэ одоо наадлын хоёрынх нь өнгөн дээр хурдан мөрөдрага өршин жил сумынхан Бэрсэнгэл наадан түрүү мөнгөнд орлуулад өнөө жил Онгийн хүлэг мөрөн спорт уяаштын холбооны төвд 10 жилийн аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдаанд 6 дурдлуулсан соёл эрдний хурдан хонгороо гараад ирсэн байгаа. За цагаан дэжнэтэй цагаан хонгороо бол одоо Нуруу гүндэг магийн азаагийн хонгороо азраган дөрүүлсэн байгаа. Хязаалан үрээ бол одоо өчүүрийн хэдэн үрээнээр гараад ирсэн. За тойромноос гараад бол одоо нэг километр хэрдээ яваад барайнд орондоо. За бороо хуруу хэлбэгтэй үед одоо энэ Сайхан-Овоогийн энэ тойром гэдэг бол
мордийг бол одоо ихээхэн шалгадаг юм одоо газар юм байгаа юм. За хүүхдгүй харууны ард тал дээр начин амбагийн хурдан хөрөнгөрөө осоо тагараад байсан уршилж байгаа. За энэ наадлаар одоо зөвлөлийн хангууны охрогоо дээр хастамхтай сайхан бор хонгороо урьжлаад байгаа. Энэ бол одоо Дундговь аймгийн сайхан овоо сумын яаж дулам зэтэнгийн соёл эрдэнэ хурдан хонгороо. Түрүүн одоо бар азраг нь хасан цагаасан дэрхэн дурлалсаар байгаа одоо 6 дурталсан. За хонгороо харин нэг дутуугийн гүцээ дундуурыг нь дүргэж өнөөдрийн үед ингээд наадны хязгаарлан уралдаанд милийн одоо лавхан шиг харагдаад дөрвөлхий байх газаргүй одоо авчлаа. Хүүхдгүй харуутай начин амбагийн хөрөнгөрөө гаргаж ирсэн. За энэ бол одоо Дундговь аймгийн сайхан овоо сумын бүрийн эрдэнэ хурдан зэр дүрэ начин амбаа гэдэг байж одоо хурдан зэр дүрэгээ хязгаарласан говьшингийн нэг наадам 6 дурлуулж байна. Ер нь одоо засгийн газрын бүсийн уралдаанаас нэг хайрыг одоо 2 ч удаа одоо атуу 6 дурлуулсан баг шүү. Хэрвээгээ шүтлэн Төв аймгийн ирэнчтэй 6 дурлуулж байсан. Хязгаарлан зэр дүрэ говьшингад 6 дурлуулж байсан. Өврөнгөд болсон хаврын бүсийн хурдан мөрдийн уралдаанаас одоо хайрыг авч байсан да. Аргагүй л одоо Сайхан-Овоогийн сайн үеийн нэг нь бол одоо сайн биерийн амбаяр за ари хэдэн үрээнийх нь өнгөн дээр соёл эрдэнэ хурдан хонгороо. Түүний ард тал дээр бол одоо Нуруу гүндгмагийн аззээгийн хурдан хонгороо одоо гараад ирсэн. За өнгөний 2 үрээн дээр соёл эрдэнэ хурдан хонгорыг залгууллаа. Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын аймгийн алдар туяа сайн биерийн амбаярын хойжролтолдог бүрийн эрдэнэ үерийн хурдан зээрдрий бол одоо хам үзүүн дээр гараад ирсэн. Өнөр жаргалын хурдан хараалсан гэрээ хүүхдгөө хөдлөөд байгаа. Нуруу гүндгмагийн аззээгийн хурдан хонгороо ари хэдэн үрээний өнгөн дээр Өврөн аймгийн сан сумын яаж Сэрэн амдын арвдан дөржийн хурдан янзаг хэрвээ одоо наадлаар нь орж ирсэн. За мөн одоо Дундговь аймгийн эрдэнэ сумын бэлгүүний хурдан буур дүрээ орж ирсэн байгаа. За өдөрийн хэдэн үрэгч одоо тойром гаргаж ирээд хөдлөгдөд байгаа 33 номертой мөрдсөн Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын дулам зэтэнгийн соёл эрдэнэ хурдан хонгороо. За мөн одоо өнгөн дээр нь Сайхан-Овоо сумын өнөр жаргалын хурдан хараалсан үрээ байгаа. Хараалсан үрээний эцэг нь бол одоо аймгийн алдар туяаж ойдын саарладраг гээд дааш шитлэн Дундговь аймгийнхаа байсан ингээд наад нь төрүүлж байсан юм одоо хурдан газар байгаа. За аймгийн алдар туяаж ойдуугааг бол одоо Нутгийн түмэн Монгол түмэн мортонгууд бол одоо эвлэн ойдуу гэдэг нэрээр нь бас одоо хамтгүй сайн мэддэг байгаа. За ингээд одоо аймгийн 3 дээр Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын бүрийн эрдэнэ үерийн хурдан хүрэн одоо гараад ирсэн. 10 жилийн бууралд өгтэй Онгийн хүлэг мөрөн спорт вэшлийн холбооны 2 дахь дөрвөнээр сонгогдож байсан Эргэжээ бүгийн Батбаягийн одоо онгон адуу байгаа. Аймгийн алдар туяа сайн бэрийн амбаяр уужрлуулдаг хурдан хөрөн үрээ нутгийнхаа төвчнээр зохион байгуулагдаж буй аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдааны хязгаарлангийн хайргийн урал дээр гараад ирсэн байгаа. За хүүхдгүүрээ бол одоо 5 ухарж өргөдөн ингээ хөрөн үрээ хам хөтлөн дээр явж байгаа гэсэн үг. За ингээ өнгөн дөрөн бол одоо Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын дулам зэтэнгийн соёл эрдэнэ одоо хурдан хонгороо. Эцэг нь бол одоо Дундговь аймгийн ихэд сумын Монгол улсын алдар туяа Дулмгийн наран гэрэл агсны унган хонгор азар Өврөн аймгийн бол 2 жил дараадан харагдсан байдаг. За ингээ хязгаарлан бараанд орж ирэхэд өнөр жаргалын харуураа хүүхдүүд дөрвөлээ 5 ухарж өргөдөн ингээд за 10 дөржийн хурдан янзаг хэрвээ наадлаар нь дайраа түрүү мөнгөд дурталсан бол соёл эрдэнэ хонгороо ам хөдлөн дуртал бүрийн эрдэнэ үерийн хурдан үргэрээ айргийн урал дурталлаа. За аззээгийн хурдан хонгороо азраган дөрүүлсэн бол хязгаарлан дөрөв дурталлаа. Эрдэнэ далайн сумын бэлгүүний зоохор айргийн 5 дурталлаа. За 6 бол одоо өнөр жаргалын хурдан хараалсан үрээ баригдана. За ингээд 7-оор энэ Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын инквери хурдан хүрэн үрээ орж ирж байгаа харагдаж байна. 8-д нөгөө дахин дурлаад өсөн Өврөн аймгийн Дөрөв сумын Батөржийн хурдан бор хонгор орж ирлээ. 9-д аймгийн алдар туяа Түжээгийн үжирлүүлж байгаа Өврөн аймгийн баруун буян улаан сумын яаж Гамболтын хурдан хүрэн алсан үрээ. Аймгийн алдар туяа Дэмчиг зоодлын гэрүүлтийн хурдан Шүтэн ширэг гэдэг үрээ өнөөдрийн нааданд 10 дурталлаа. Даваатрангийн хурдан хонгор хол хөтөлсөөр угаад 10.1 багцаагаар орлууллаа. За мөн одоо сайхан хонгор орж ирсэн Сайхан-Овоогийн Батболтын хурдан хонгор үрээ. За энэ нөгөө Төв аймгийн баян гүнжүүлсэн Сэрэн дэшийн хурдан зэр далсан үрээ. Сайхан-Овоогийн эрдэнэ үерийн цагийн үрээ. Төдвийн эдэр мөнхийн хурдан хул хээр үрээ одоо нэлээд дээгүүрхэн орж ирэх шиг боллоо. За загал үрээ одоо замыг зааж байгаа хатуураа явьсан өнөөдрийн нааданд 10 гаргаж орлоо. Уран Баатарын хурдан загал үрээ. Хатуураагүй байсан болж өнөөдрийн нааданд үзүүрийн 5 үрээний нэг байсан байхад Болдын Бутгүүгийн хурдан саарл үрээ одоо дахин дурлаад байсан 20 төхүүлж орж байгаа харагдаж байна. За хурдан хол мөртэй Батбатын холонгийн хурдан бор үрээ одоо 20-ын багцаагаар орж ирлээ. Үүний өмнө баяр хүргэе өнөөдөр Дундговь аймгийнхаа баруун бүс тус одоо үрээ харагдууллаа. Өөрийгөө танилцуулаа. Сэтгэлээ бидтэй болцохгүй юу? Оо би эрдэлээ сумын үе шүндэ. Сумын алдарч Болдбаатар шүн байна. За уур дөрөний жилийн дан уу явна давхар явна. Давхар 2 дахь үе янда. За өмнө хаана яаж өмнө төгөр сувраган дээр. Сайхны төгөр сумын сувраган дээр 3-аар тавьсан сайрын 3-аар. Тэг өнөөдөр айргийн 5-аар тавьлаа. Баг 2 насндаа яаж оруулж? Багтаа ерөөс уралдаг битүүрээ. Удам мөчлөгийн сах. Удам мөчлөгийн нутгийн манай нутгийн Боохоо Батэр гэж хүний унгаа азарганы төлөгийн төлөө дуугамда. Баяр хүргэе аймгийнхаа баруун бүстээс хонгороо сайхан уралдаа өөрийгөө танилцуулаа сэтгэлээ бидэнтэй болцохгүй юу? Оо би Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын 3 дугаар гэмэлчин соёл эрдэнэ гэдэг хүн байна. За түрүүн азраг зургаалсан уу? Тэгсэн. Бор азраг маань зургаалсан. Нойтон уржнан сумандаа төрүүлж ирсэн. Бор азраг уу? Тий, энэ жил зургаалсан. За хонгорооныхаа удам өгшил урдам нэг амжилтуудыг ярив. Оо энэ битүүр байгаамаа. Миний нэг хонгор азрагны төлөө байгаа энэ. Эцэг хонгор азраг нь уйгддаг байв уу? Уйгддаг юм аа. Баян гол суманд 2 дахиж 4-өөр тагсан. Хонгор азрагны төл.
Эцэг хонгор хазарга нь хаана гурвалтай хазарга? Ихэттийн наран гэрэл гооногоо. Одоо байгаа юм. Хонгорын энэ жилийн дангуу явна уу, давхар явна уу? Энэ анхных нь орол да. Хоёр насан дээрээс оролдог. Даагандаа нэг оролдож байсан, сумандаа намилж байсан. Тэгээ шүтлэнд нөнжөөд энэ жил нод тэгээ энэ жил хязааландаа оролдож байгаа. Үстэй сайхан оролдлаа. За юуны өмнө баяр үргийн нутгийнхаа дэвжэн дээр бас одоо зохион байгуулагч аймгийн бүсийн уралдаанд хязгаалалаараа харагдуулаад юм сэтгэлээ үүдтэй болцгоо. Баярлалаа. Сумдаа болсон сайхан бүсийн уралдаанд хүрээ мань 3 таггүй. Энэ манай Сайхан-Овоо сум Эргэжөөгийн Батбай гэж ахын онгоор аа. Бүрэл Эрдэнэ хоёр гэж ахын өрөө. Шинэ битүүрээ. Баг хоёр насан дээрээс оролдог. Хавж байсан нэг аргч төрүүлээг. Энэ жилийн дангуу явна уу дахгүй? Энэ жил дангуу яа. Өнөөдрийн нааданд одоо хэдэн мөр мурдуулаа бусад мөрд яаж оруулж байна? Хоёр азар 20 гаргасан. Тэгээд нэг заалуураа тэгээ 3 мөрт ирсэн. За нутгийнхаа даван дээрээс одоо энэ сайхан бүсийн уралдааныг зохион байгуулж байгаа Уяштай холбооны хамт олондоо бас түүхт 10 жилийн өн болж байна тийм ээ. Баярын сайхан мэнд төшөөрөх. За баярлалаа. Уяштай холбооны 10 жилийн ойдоо сайхан тэмдэглэж байгаа Алтан гэрэл тэргүүндээ болон үүсгэн байгуулсан тэргүүнүүд амраахтай. Хойгах Эргэжөөгийн Батбай гэдэг тэрүүний унгаат. Ах нартаа баярлалаа гэж хэлээ та. За дахин баяр үргийн амжилттай олон сайхан нааданд харагдуулгаарай. Баяр үргийн өнөөдөр аймгийнхаа баруун хүмүүст хязгаалаараа төрүүлээ. Өөрийгөө танилцуулаа, сэтгэлээ бидтэй олцгоё. За баярлалаа. За би Өвөрнг аймгийн Самт сумын 3 дуурайгийн малчин 10 төрж хүн байна. За ингээд Дундговь аймгийн Сайхан-Овоо сумынхаа аавынхаа төрсөн нутагтаар ингээд энэ сайхан баруун бүсийн наадамд хязгаалan янз бүрийн хэргийг сайхан төрүүлгэсэндээ би үнэхээр их баяртай байна. За хэр өрөөнийхөө удам мөчлийг сайхан яриад. За энэ удам мөчлөг миний янз бүрийн хэргийн удам мөчлөг юм л Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын алдар тууч төвчин жаргал гэж ах юм байна. Унгаа дууган хурдан хэр зэрэг хэмтэл. Тэгээ би нэг сайхан найз мөнгө зүх гэж Баасуугийн аймгийн алдар тууч Баасуугийн мөнгө зүх гэж сайхан найзаас сайхан авсан юм аа. Тэгээ хэр дангуу яа юу давхраа юу. За энэ 3 туян дээр юм даа хэрвээ. Надад ингээд 2 дахь оролцчлаа. За энэ Дундговь аймгийн Төгөрг баг бүргэдийн наадам дээр 8-аар тэгээ би тэр мөнгө зүх найзаас худалдаж авсан. Тэгээ сая Өвөрнг аймгийн Баянгол сумын Ургадаан цагааваа гэд сайхан дахлаг наадам болсон. Тэр дээр сая төрүүлэгчээд давхар уяагаар энэ дээрээд энэ сайхан бүстэй оруулж байна да. Баг 2 насндаа оруулж юу? За баг 2 насндаа найзаас оруулж байсан гэсэн тэгтээ ороогүй битүүрээ над дээр ер нь ороогүй ирсэн. За дахин баяр үргийн амжилттай. За баярлалаа. Тэгээ юуны өмнө би энэ сайхан хурдан буйнаа гэсэн төвчин жаргалахтаа энэ хурдаа одоо өсгөж үржүүлж байгаа. Тэгээд энэ сайхан харамгүй сайхан хурдан өрөөгөө гэсэн молор эрдэнэ дүү мөнгө зүх найздаа үнэхээр их баярлалаа хурдан өрөөгөө гэсэнд нь дахин баяр үргээ даа л гэж хэлээ да.
За энэхүү хурдан хязгаарлан насны мөртийн уралдаан дөрүүлж ирсэн хурдан Түмний кодын алдар цолыг дуудаж шагналыг гарт улан хөгжвэр хүргэж байна. За энэ хоёр зангид наадмыг 10 жилийн буурал дугтай Хятадын алтан гэрэл тэргүүнтэй онгийн хүлэг мөрөн спорт вэстинг холбоо заман одоо түүний тэргүүлэг жишүүд үе үеийн тэргүүнүүд заман одоо Сайхан-Овоо сумын малчид ард эргээд Сайхан-Овоо сумын гал үеийн хамт олон бол одоо ивэн нэтэн хамтран зохион байгуулж байгаа хэдий үзэгчтэй ахуйн дуулгая тав дурдсан бэлгүүний хурдан цогроо нэвэжганлыг онгийн хүлэг мөрөн спорт вэстинг холбооны тэргүүн Чатраа холын алтан гэрэл одоо гарт улан хөгж өргөлээ. За хязгаарлан насны мөртийн уралдаан Өөрөнгө ангийн самт сумын тэрэн хамдын равдан дөржийн хурдан хэр үрээ одоо 4 мөнөд хурдсан бол Сайхан-Овоо сумын дулам зэтэнгийн соёл эрдний хурдан хонгороо ам хөдөн дуртаж Сайхан-Овоо сумын ангийн алдарт бие сайн бэрийн гамбирийн хөгжүүлсэн пүрвийн эрдэнэ өрийн хурдан зэрдрээ айргийн 3 туртаж Сайхан-Овоо сумын вэш норог гүндэг магийн хацаагийн хурдан хонгороо айргийн 4 туртаж Дундговь ангийн эрдэнэ сумын Балтан дөржийн Молдоватрын бэлгүүний хурдан цогроо айргийн 5 туртаж урдлан уйсан эцэн унс үгээд наадамчин олноо байсгалаа. За ингээд хязгаарлан насны мөртийн уралдаанд төрүүлж арилсан хөлгөөдийн алдар цолыг дуудаж шагналыг гарт улан хөгж өргөлээ. Түмний энтертаймент үзүүлж байна. Их хурд үзүүлж байна. Эдэлгээд ах энэ цагийн унаа нүүдэлчин мотоцикл. Шилдэг технологи бүхий сүүл үеийн хэвлэх машинууд тасралтгүй хөнгөн ажилласаар таны оюуныг ирээдүйг гэрэлтүүлэх хэвлэлүүд үнэн мөнхөд хадгалагдсан үлдэх өндөр чанартайгаар хэвлэгцээр. Үнцэн чанарыг мэд хэвлэн гэрэл пресс. Сонголт хизээд байдаг. Бид сонголтоо зөв хийх нь чухал. Газрын гүний усыг үйлдвэрийн аргаар зөвшөөрлөн савлсан соён бут цэвэр ус. Эрүүл амьдралын инхийн манаа. Гэрэлт нарны туяа илч дулаанаа хайрлах нь зогсолтгүй мөнхөр үржилхийн мэдэл. Бид бүхний ажиллаж завсарлах ирэхгүй өрнөдөглөө. Монгол нутгийн хөрсөнд бүрэлдсэн энэ өнгөрдөн өнөөдрийн авлыг бүтээлцэж буй өмнө говийн залуусын маань хүч хөдөлмөртэй хөршин сум аймаг улс даяар эрчим хүч гэрэл бэлээ болон цацардаг. Энэ жарны мэдэн байгуулалт өмнө жилийн галголт 5 хувьцаат компани. Эрхэм уус та бүхнийг Ирландоос төлөвлөгдсөн Тиаран брендийн адууны нэмэлт тижэл витаминуудыг хөргөнөөр хэрэглээрэй. Сүүлийн жилүүдэд одоо миний хувьд бол энэ бүтээгдэхүүнүүдийг хэрэглэж байна. Одоо жишээлбэл одоо энэ Carnol, Speed Excel гэдэг энэ бүтээгдэхүүн бол одоо их сайн бүтээгдэхүүнүүд байдаг. Мөр ууж эхлэхээс одоо 50 хүртэл нь одоо хэрэглэж байна. Style Sound гэдэг энэ бүтээгдэхүүн бол одоо хулгарын хадгахаас хэрэгэлсэн энэ сайн бүтээгдэхүүн байна. Энэ бүтээгдэхүүн бол одоо морийг одоо хөндөөр суулгахаас бас сэргийлсэн ийм сайн бүтээгдэхүүн байна. Бидэнтэй та бүхэн доор хуцаар холбоорой.
Бүгдийн орчлон сэрэж хүлгийн тосоор цэцгэсгоё хүлээсэн одны сэтгэл доглоо хөгшил мордо дуран сумбаа гамтай бураа газраа гэж гамтай гэрээ дэвхэнда чангарч ээлтэй Монголын хэмэр батраач эдхийн дөргөж гор дэргэлээ сурамждоо хөлсөндөө зөөлрөн сумын ташуур салхинаа За хөрчидөө Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын Чадрын алтан гэрэл дэргүүнтэй Сайхан-Овоо сумын Онгийн хүлэг мөрөн спорт уяачлалын холбооны 10 жилийн аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан шүтэн насны мэргараныхаа 6-аас нэгэн зэрэг сайхан эргэж газраас ударсан 55 хурдан том нэгөөд ийхүү гандар өвгөн дуурайгаар газар өмөртөн энэ уралдааны тэнгэр дээр автан доосон өргөж байгаа үзэгчтэй хаан харж байна. За үзүүрийн дөрвөн үрээ бол одоо арийнхаа эдэн үрээнээс чаахан сэрэгхэн болсон хамгийн наадалт нь улаан зэжнэтэй халтар ураа гараад байсан Дундговь аймгийн дэлгэр хангасан байж бархас дөржийн хурдан халтар ураа гараад байсан бол буруу далд нь өшөө үлгэж байгаа зэжнэтэй сайхан хараалаг үрээ. За энэ бол одоо Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын Жаммасрынгийн мөгчлөөний хурдан хараалаг үрээ одоо хам өдөөнд гарч иржээ. Өнгөрсөн жил дэлгэр хангасан сумын бэлс ингээл нааданд одоо түрүү мөрөд хурдалж байсан Дундговь аймгийн хөлцөө сумын аймгийн алдарт бие тунсгийн жанцлын унаган адуу байгаа. За мөн одоо Дундговь аймгийн дэлгэр хангасан сумын уяаж төдөө хэдрэ мөнгөний хурдан загаад ураа ари хэдэн үрээнээс одоо очоод үзүүрийн 3 үрээтэй нийлж байгаа харагдаж байна. Мөн одоо сэжнэтэй сайхан хул халдсан үрээ хайргийн 5 үрээний ард 6 дээр одоо гараад ирсэн учраас Дундговь аймгийн дэлгэр хангасан сумын уяаж баяр мөнгөний хурдан хул халдсан үрээ гарч ирсэн байна. Номергүй хүүхэдтэй хар үрээ гарч ирсэн бол шар сэжнэтэй сайхан хөрөн үрээ 4 дээр одоо гараад ирсэн учраас харагдаж байна. Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын уяаж мөнгөний хурдан зээлдэр байна. За өнгөн дээр юм бол одоо Дундговь аймгийн дэлгэр хангасан сумын бархас дөржийн хурдан халтар ураа гараад ирсэн бол ам хөзүүн дээр Дундговь аймгийн хол сумын аймгийн алдарт бие Доржинцэнгийн бат үеийн хөвжөрлөж байгаа Жаммасрынгийн мөгчлөөний хурдан хараалаг үрээ одоо гараад ирсэн байгаа. За араас одоо ягаан зэжнэтэй ороо авцтай өгөхтэй сайхан хүрэн үрээ одоо ирээд нийлж харагдаж байна. Дундговь аймгийн сайн цаа сум ивэж ган уйгийн амжилт тэрэнгийн хурдан хүрэн үрээ одоо ирээд нийлээ 166 номертэй мартсан байна. За арын үрээнүүдийг одоо ахаа сайхан харуулнаа. Хурдан хэр хязгаалангаа дөрөв мөнгөд хурдуулсан өврөн аймгийн самсам ивэж 10 дөржийн хурдан хул үрээ одоо гараад ирсэн өшөлж байгаа харагдаж байна. Хул үрээний хөнгөн дээр зэжнэтэй ногоон авцтай өгөхтэй сайхан хар халдсан үрээ одоо гараад ирсэн өшөлж байгаа. За тэр бол одоо Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын Гамбатын хурдан хар халдсан үрээ байгаа юм. За араас одоо сайхан шарга үрээ ари хэдэн үрээнийхээ өнгөн дээр одоо гарч ирсэн. За энэ бол одоо Дундговь аймгийн 3 сайхан сумын ивэж мөнх төмөнгийн хурдан шарга үрээ одоо гараад ирсэн ултай байна. Хот цэнхэр зэжнэтэй сайхан хүрэн үрээ бол одоо Дундговь аймгийн хол сумын уяаж даваасан миндэр дамбын хурдан хүрэн үрээ одоо гараад ирсэн байна. За мөн одоо 10 жилийн түүхтэйг тэмдэглэж байгаа Онгийн хүлэг мөрөн спорт уяажлалын холбооны дэргүүн Чадрын алтан гэрлийн хурдан шарга үрээ одоо харагдаад өнгөрлөө. За энэ дунд одоо уран зэжнэтэй сайхан хүрэн үрээнийг одоо гараад ирсэн байгаа. Энэ бол одоо Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын аймгийн алдарт уяаж ойдгүй инквери хурдан хүрэн үрээ байна. Түүнийх нь нартал дээр өнгөрсөн жил одоо дэлгэр хангавуулын дэглэг аймгийн мөрөн бүсийн хурдан мөрдийн уралдаанд түрүү мөгнөд хурдалж байсан Дундговь аймгийн хол сумын уяаж даваасан миндэр дамбын хурдан саар дөрөв одоо гараад ирсэн байна. За ахаад одоо ари хэдэн үрээнийх нь өнгөн дээр цээж нэмнэтэй эмхтэй хөвгөл унсан хонгор халдсан үрээ гарч ирсэн. Өнгөрсөн жил өмнө гоо болон Дундговь аймгийн бэр зингэд наадан түрүү мөрөд хурдалж байсан Жамбал дөржин дөржин хурдан хонгор халдсан үрээ бас одоо гарч ирсэн байгааг сая харууллаа. За ингээд үзүүрийн нэг 14 бол одоо өөнд дүүхэн байгаа. Сайхан-Овоо сумын зохион байгуулагч байна. Аймгийн мөрөн бүсийн хурдан мөрдийн уралдааны нас болгон ер нь хурдан байна. Эрчтэйхэн байгаа. Цол одоо гүйцэд татрахгүй байгаа. Өнгөний мөрдүүд нь одоо вөгнөрч уралдаад байгаа. Үнэнхүү хурдан байгаа байна. За ингээд одоо хамгийн наадалтан сайхан хээр үрээ гараад ирсэн. Түрүүнд одоо хязгаалангийн уралдаанд цоохор үрээгийн хайргийн давдурлуулсан Дундговь аймгийн Эрдэнэ даасан ивэж Болдбаатарын бэлгүүний хурдан хээр үрээ байна. За ам хөзүүн дээр нь бол одоо зэжнэтэй сайхан хонгор үрээ гараад ирсэн. Өмнөг аймгийн Мандалаа сумын Хүрлбаатарын хурдан хол үрээ байна. Энэ хэдэн үрээний хамгийн наадалаар сайхан хараалаг үрээ урьдчилаад байгаа. Дундговь аймгийн хөлцөө сумын аймгийн алдарт бие тунсгийн жанцлын унаган адуу Дундговь аймгийн засаг даргын урлагч Жаммасрынгийн мөгчлөөний хурдан хараалаг үрээ одоо гараад ирсэн өшөлж байгаа бол ам хөзүүн дээр шар утастай өгөхтэй сайхан адраган дэртэй зээл үрээ гараад ирсэн. Өнгөрсөн жил одоо Дундговь аймгийнхаа бэр зингэд нааданд харагдаад Өмнөг аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаан болон Дорног аймгийн хойдлын хурдан мөрдийн уралдаан тус уралдаан хээр хилж өсөн Дундговь аймгийн хөлцөө сумын аймгийн алдарт бие Галбаатарын хурдан зээрдрийн ус одоо гарч ирсэн байгаа харагдаж байна. За арын үрээнүүдийг ахаа сайхан харуулнаа. Тод цэнхэр зэжнэтэй хүрэн үрээ одоо энэ дунд урьдчилаад байгаа. Энэ бол одоо саар дүрэн дээр үзүүрийн хэдэн үрээтэй очиж нийлж байгаа. Даваасан миндэр дамбын хурдан хүрэн үрээ юм байгаа юм үзэгчтэй. Мөн одоо зэжнэтэй ягаан авцтай өгөхтэй мартсан сайхан бор шарга үрээнийг гараад ирсэн аймгийн алдарт бие Чадрын алтан гэрлийн хурдан шарга үрээ Онгийн хүлэг мөрөн спорт уяажлалын холбооны дэргүүн алтан гэрлийн хурдан шарга үрээ өнгөрсөн жил Дундговь аймгийн Баянжирсан сумын бэр зингэд нааданд ам хөзүүн хурдалж байсан. Энэ шарга үрээний эцэг шарга газар нь улсын бэр зингэд нааданд шүтлэн насндан одоо 8 хурдалж байсан юм одоо хурдан шарга газар байдаг. За хамгийн ардалт нь улаан зэжнэтэй сайхан зээрдрийн ус одоо гараад ирсэн
уршилж байгаа харагдаж байна. Энэ зээл дээрээ бол одоо сайн цагаан сумын мягмар сүрэнгийн хурдан зээл дээр байна. За мөн одоо ойдгийн инквери хурдан хүрэн үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа. Энэ эдэн үрээнийх нь өнгөн дээр цээжнээдээ сайхан хонгор үрээ одоо гарч ирсэн байгаа болтой байна. За ингээд арын үрээнүүд нь одоо иртэйхэн байгаа. 17 номертэй марцсан сайхан хар үрээ энэ одоо уршилаад Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын яаж Наранбаатарын хурдан хар үрээ гарч ирсэн байгаа болтой байна. Цаадалд нь Дундговь аймгийн Атаасар сумын аймгийн алдарт яаж Даштлыгийн даваазрынгийн уян дээрээс марцсан сайхан зээл дээрээс одоо гараад ирсэн уршилаа. Хамгийн цаадлаар одоо сайхан шарга халдсан үрээс одоо мэдээ ширүүхэн үлдээ байгаа харагдаж байна. Сайхан-Овоо сумын өлзөө өрийн хурдан шарга халдсан үрээ байгаа юм. За одоо өршлөөд өнгөнийхөө өрөөнүүдийг сайхан харуулнаа. Тархин дурлаж байсан баяр мөнгөний хурдан уул халдсан үрээ жаахан одоо аршилсан байгаа болтой байна. За ингээд бэлгийн удирдлын тооцын 17 дугаар жирны Зуны дунд цагаан мөрөн сарын шинийн 20-ны билэгт сайн өдөр буюу 6 дугаар сарын 22-ны өдөр одоо зохион байгуулагдаж буй Онгийн хүлэг мөрөн спорт уяачны холбоо үүсгэн байгуулагсны 10 жилийн Дундговь аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдааны шүтлэнсний мөрдийн үзүүрийн үрээнүүдийг үзэгч та охиндоо сайхан харуулъя. Энэ эдэн үрээний хамгийн ард талд нь өнгөрсөн жил өмнө говь болон Дундговь аймгийн бэрцэнгэл наатан тус өрөөдөө төрүүлээд Дундговь аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдаанд аймгийн урд дуртаж ирсэн хулцмын үе ямбал дөрчин бүрдөрчийн хонгор халдсан үрээ. Наад талд нь дархин дурлаад байсан бархас дөрчийн хурдан алдар үрээ байгаа. Өнгөн дээр нь одоо төдвийн эдэр мөнгөний хурдан загал үрээ байгаа. За мөн одоо энэ ягаан зэжнээтэй сайхан хүрэн үрээ гараад байсан. Энэ бол одоо Дундговь аймгийн сайн цагаан сумын ган уйгийн нэмжил сэрэнгийн хурдан зээл дүрээ. За тэр дүрийг бол одоо Дундговь аймгийн хулцмын аймгийн алдарт тэгээ тогтмол эрдний бат шиг гэдэг залуу уяа сатыг даруулдаг. Ган уйгийн нэмжил сэрэн гэж одоо шагаан спортын залуу уй. За энэ эдэн үрээнийх нь өнгөн дээр одоо сайхан хүрэн үрээ нэг одоо гараад байсан уршилж байгаа харагдаж байна. Удаан шар зэжнээтэй сайхан хүрэн үрээ Сайхан-Овоо сумын Болдбаатарын хурдан хүрэн үрээтэй тун адилхан үрээ одоо харагдаад өнгөрлөө. За энэ одоо ногоо өвчтэй үхэдтэй сайхан хараалцсан үрээ бас одоо гарч ирсэн уршлаад байгаа. Сайхан-Овоо сумын Ганбаатарын хурдан хараалцсан үрээ байгаа юм. Дундговь аймгийн хулцмын даваасан миндэртэн буй хурдан хүрэн үрээ одоо гараад ирсэн. Энэ хүрэн үрээ энэ одоо дунд яваад байгаа саар дүрээ хоёр одоо хоёулаа эцэг нэгтэй. Эцэг нь одоо Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын унган хурдан хүрэн газар 17 оны говийн бүсийн нэшиг наатан аяр ярахнаар одоо долоо дурдаж байсан. За ингээд үзүүрийн хэдэн үрийг одоо харуулж ирэхэд хамгийн ард нь одоо наадлаар цэнхэр зэжнээтэй азарган дэлтэй сайхан хүрэн үрээ урьшлаад байгаа. Энэ одоо өнөө жил Өмнөг аймгийн Төвийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд харагдсан Дундговь аймгийн хулцмын аймгийн алдарт явж Болдын мод хүүгийн хойж урлуулж байгаа Өмнөг аймгийн Зүгтөө сумын явж Мөнхбөрийн хурдан зээл дээр гарч ирсэн байна. Эцэг талдаа Дундговь аймгийн Өндөр шил сумын Гүр адууны өгшил орно. Эцэг талдаа бол одоо Дорн адууны өгшилтэй ийм одоо хурдан үрээ байгаа. Өнгөн дээр нь Дундговь аймгийн Эрдэнэ сумын Болдбаатарын мэлгөөний хурдан хэрвээ Монгол улсын тодмондоо байж Вандгайган уйгийн унган адуу байгаа. За өнгөрсөн жил одоо даагам наснаа Дундговь аймгийн Луус суманд одоо дурдж байсан ийм одоо хурдан үрээ 10 хэдэн үрээнийх нь өнгөн дээр өнгөрсөн жил 2 аймгийн бэрцэнгэл наатан дөрөв маяа дурдсан Дундговь аймгийн хулцмын Ямбал дөрчин бүрдөрчи одоо хурдан хонгор халдсан үрээ орж ирлээ. Бүрдөрчин ариун үйлс гэдэг охин унжруулж байгаа. Түрүүнд одоо хязгаарлан хонгор үрээ бас л одоо дахин дархин дурлаад байсан бол хонгор халдсан үрээ өнөөдрийг хөрсөнгөл наатан өдөр хэдэн үрээний ардаар гараад ирсэн. За уяачны холбооны дэргүүн алтан гэрлийн хурдан шарга үрээ бас одоо гараад ирсэн байгаа. Ганбаатарын хурдан хараалцсан үрээний ард тал дээр нь Дундговь аймгийн сайн цагаан сумын нэмжил сэрэнгийн хурдан хүрэн үрээ одоо сая харагдаад өнгөрлөө. Мөн одоо Болдбаатарын хурдан хүрэн үрээ байгаа харагдаж байна. Хөдөлж уралдаад байсан дэлгэр хангаан бархас дурчийн хурдан халдар үрээ. За араас нь одоо улаан зэжнээтэй сайхан хүрэн үрээ ирээд нийлж харагдаж байна. Дундговь аймгийн сайн цагаан сумын мягмар сүрэнгийн хурдан хүрэн үрээ байна. За ингээд хурдан шүтлэн насны мөрдийн уралдааны үзүүрийн үрээнүүдийг одоо үзэгч та охиндоо ахаа сайхан харуулна. Ган уйгийн нэмжил сэрэнгийн хурдан хүрэн үрээ одоо сая 2 үрээний ард тал дээр гоод энэ 3 үрээний хамгийн ард талд нь Сайхан-Овоо сумын Онгийн хүлэг мөрөн спорт уяачны холбооны дэргүүн Чадраавлын алтан гэрлийн хурдан шарга үрээ гарч ирсэн. Өөрийнх нь одоо улсын наадмын 8 дурдж ирсэн хурдан шарга газрынхын төлөө өнгөрсөн жил Дундговь аймгийн Баянжирсан сумын бэрцэнгэл наадманд очиж одоо аман хүлэн дурдж ирсэн юм одоо хурдан үрээ байгаа. За өнгөрсөн жил одоо Дундговь аймагтаа харагдаад Өмнө говийн зүүн бүс болон Дорн говийн хойд бүс одоо тус үрээ одоо аяр идэж байсан Дундговь аймгийн өлзөө сумын аймгийн алдарт яаж Халбаатарын хурдан зээл дүрээ хөнгөлжээ. Аман үзүүн дээр нь өнгөрсөн жил дэлгэр хангаан сумын бэрцэнгэл наадманд түрүү маяг дурдж ирсэн Дундговь аймгийн өлзөө сумын аймгийн алдарт яаж Тунсгийн жанцлын унган адуу Дундговь аймгийн сайн цагаан сумын Ямбал зүрэнгийн мөнгөч дооны хурдан хараалаг үрээ бол одоо гараад ирсэн байгаа. За аман үзүүн дээр Дундговь аймгийн Эрдэнэ сумын уяаж Болдбаатарын мэлгөөний хурдан хэрвээ түрүүнд хязгаарлан насны мөрдийн уралдаан цоохоройгийн харагдуулсан энэ хэрвээ нь одоо өнөө жил төврийн хайрхны наадмын түрүү маяг дурдсан Өмнөг аймгийн бүсийн уралдаанд очиж одоо аймгийн урд дурдсан юм одоо хурдан үрээ байгаа. Бандгайган уйг тодмолдогийн унган адуу аймгийн дөрөвдөр Дундговь аймгийн хулцмын аймгийн алдарт яаж Болдын модхүүгийн хойж урлуулж байгаа Өмнөг аймгийн Зүгтөө сумын Мөнхбөрийн хурдан зээл дүрээ гараад ирсэн Болдын модхүү алдартын өөрийнх нь унган адуу. За их талдан бол одоо бодхуу алдартын Өмнөг говийн 80 жил одоо шүтлэн үрээ хайрагдаж байсан хурдан хонгор газрынх нь өгшил орно. Тэгээд өгшлийг нь өгөх юм бол шилийн гүр адуу тулгын адууны өгшил дүрж очих ийм одоо хурдан үрээ байна. За мөн одоо Дундговь аймгийн хулцмын даваасан миндэртэн буй хурдан саар дүрээ хүрэн үрээ хоёр нь хоёулаа ирээд нийлж байна. Энэ дэлгэсний харагдаж байгаа хонгор халдсан үрээ бол одоо Дундговь аймгийн хулцмын яаж Ямбал дөрчин бүрдөрчин хонгор халдсан үрээ. Их талдан Дундговь аймгийн хулцмын аймгийн алдарт байж Нэргүн Бачралын адуун сүргийн өгшилтэй ийм одоо хурдан үрээ. За Чадраавлын алтан гэрэл дэргөөний хурдан шарга үрээ одоо энэ гараад ирсэн. Эцэг нэгтэй сайхан шарга үрээнүүд одоо хязгаарлангийн уралдаан зарлуулад байсан. За энэ шарга үрээ бол одоо хурдан үрээ. Энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан загал үрээ бол одоо Дундговь аймгийн дэлгэр хангаан сумын төдвийн эдэр мөнгөний хурдан загал үрээ байна.
За мөн одоо шарга халдсан үрээ ороод ирсэн байгаа харагдлаа. Дундговын Сайхан-Овоогийн үлзий хоёрын хурдан шарга халдсан үрээ. За энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр бол одоо Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын уяаж Хамбаатны хурдан харалдсан үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа. Оюутны инквери хурдан хүрэн үрээс одоо уршлаад байгаа. За оюутны инквери уяаж одоо Өмнөг аймгийн 80 жилийн болон ховшингийн нэшийн наадан тус үр одоо хурдан харуулгаа шүтлэн насанд нь айргдүүлж ирсэн юм одоо сайн үеичдийг үзэгчтэй охин бос одоо сайн мэднэ. За Дундговь аймгийн Сайхан-Овоо сумаас одоо засгийн газрын бүсийн уралдаанд бага насны ядуу бол одоо ялангуяа олон харагдаад төрүүлсэн байдаг ийм одоо сайхан нутгаа. За энэ нэлгсний харагдаж байгаа сайхан шарга халдсан үрээ. За энэ бол одоо Сайхан-Овоогийн үлзий хоёрын хурдан шарга халдсан үрээ. Их л одоо хойноос тууллаа да. За Дундговь аймгийн дэлгэр хангаа сумын хурдан харамртай төдий идрэмгийн хурдан загал үрээ гараад байсан. Түмэн улан бол одоо нутгийнхан хангаа гэдэг нэрээр намдахгүй сайн мэднэ. За 10 жилийн бүрээр төгтөө Онгийн хүлэг мөрөн спорт уяжтын холбооны дэргөө Чатравалын алтан гэрлийн хурдан шарга үрээ энэ одоо урьшилж оруулах нэ. За алтан гэрэл дэргөөний хувьд бол одоо энэ уяжтын холбооныхоо хөгжлийн төлөө мөн одоо нутаг орныхоо хурдан хурд хүлэг мөрдийн хөгжлийн төлөө уяжтынхаа хөдөлмөрийг одоо үнэлэг тал дээр гээд олон сайхан одоо ажил дээр үнэхээр одоо хоёргүй сэтгэлээр зүтгэдэг ийм одоо сайхан хүн байгаа. За энэ дэсний харагдаж байгаа хонгор халдсан үрээ бол өнгөрсөн жил одоо Өмнөг Дундговь хоёуланд нь одоо дөрүүлээд Дундговийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдаанд айргдэж байсан Хулсмын үе Жамбал дөржин бүрүүдэрчийн хурдан хонгор халдсан үрээ. Бүрүүдэрч үе чи аав нь бол одоо аймгийн алдарт үе Жамбал дөрж. За ах нь бол одоо аймгийн алдарт үе Жамбал дөржийн агван гэж одоо сайн үе ч юм байдаг. За ингээд хурдан шүтлэн насны мөрдийн уралдааны үзүүрийн 7-8 үрээ одоо үндсэндээ богинолоо. Өнгөн дээр бол одоо Үлзий цумын аймгийн алдарт үе Галбаатарын хурдан дээрээ одоо өдөлсөн хэвээрээ. За Галбаатар үе Дундговь аймгийнхан бэрсэн ингээд наадан тэр жил бол одоо дээрээ түрүү мөнгөний торлуулж ирсэн санагдаж байна. За ингээд хонгор халдсан үрээ бол одоо хойноос нэвтгэн шиг дуулж ирээд аман хөзөрөө гарч ирлээ. Өнгөрсөн жил одоо араас тугуухан сайхан тоолж гарч ирээд үзүүрийнхээ мөрдөө бол одоо ханилдаггүй зөрөөд өнгөрдөг байсан юм байна. За өнөө жил одоо яахыг бүгдээрээ харъя. За ямар ч сан одоо зөрж өнгөрөхгүй одоо сайхан аман хөзөн дээр гарч ирээ хүүхэд нь одоо дарж байна. За бүрэн өдөржин ариун үйлс гэдэг охин аргагүй одоо хурдан мөрийг сайн унж урдлуулж байна. Хамгийн ард талд нь хул ураа яваад байгаа Мандалаа сумын Хүрлбаатарын хурдан хул ураа баг шиг харагдлаа. За Дундговь аймгийн хул сумын уяаж Даваасан Миндэр Тамбын хурдан хүрэн үрээ бол одоо энэ хэдэн бөөрийн хамгийн ард талд нь байна. За үзүүрийн 6 ураа ахиад одоо зангиртал таруулсан ээдэмэн этгээд хурдан байгаа юм байна да. За Жамбал дөржин бүрүүдэрчийн хонгор халдсан үрээ ер нь одоо морин нойлуулах тун дургуухан адуу байна. Хажуугаар орж ирсэн адуугаас одоо хулмайга хазаад байгаа харагдаж байгаа юм. За энэ бол одоо зориг сайтай адууны одоо шинж байгаа хаад хамгийн ард талд нь бол одоо Эрдэнэ сумын бэлгүүний хурдан хээр үрээ одоо үлдчихлээ. Үзүүрийн 5 үрээнд таруулсан. За мөн ч одоо шимтэйхэн уралдаан гарч байна. Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын зохион байгуулагч аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдаан. За хултын болтгүйгийн үе зурдуулж Өмнөг аймгийн Дундговь сумын мөнхөрийн хурдан дээрээ Өмнөг аймгийн төвийн бүсэд харагдаад байсан ийм одоо хурдан үрээ байгаа өнөө жилийн одоо 4 дэх давхар үе. За уралдсан болгонд харагдаж төрүүлж байгаа. За өнгөн дээр бол одоо Дундговь аймгийн хурд сумын Жамбал дөржин бүрүүдэрчийн хонгор халдсан үрээ гарч ирлээ. Хурдан ширэг газрахтай нэргэн бочиргалын адуун сүргийн ихтэй ийм одоо хурдан адуу эцэг тал нь өөрийн унган адуу байгаа. За та талд нь бол одоо өнгөрсөн жил Дундговь аймгийн баруун бүсэд түрүүмгнээ дурласан Даваасан Миндэр Тамбын хурдан саар дээр гарч ирлээ. Өнгөрсөн жил Дундговын баруун бүс дэлгэр хангаа ууланд энэ хоёр үрээ яг одоо ингэж холбож оролцсон. За хонгор халдсан үрийн зөв талдаа байгаа саар дурын буруу талдаа үзүүрийн 5 үрээ бөөн. За яг ингээ барианд орж ирэхэд Жамбал дөржин бүрүүдэрчийн хонгор халдсан үрээ зөв талд нь хөшөө үлгэж төрүүлээд Даваасан Миндэр Тамбын саар дурын ам үзүүн дуртаж бэлгүүний хээр үрээ айргийн 3 дурласан бол Өмнөгийн Дундговийн мөнхөрийн дээр айргийн 5 дуртаж Сайн цагаан сумын мөнхчлууны хар алдаг үрээ айргийн 5 дуртаж Өлзийтэн Галбаатарын дээр 6 дуртлаад за энэ бол одоо 7-гийн үрээ орж ирж байна. Дундговь аймгийн хул сумын үе Даваасан Миндэр Тамбын хурдан хүрэн үрээ 7 дурталдаа Өмнөг аймгийн Мандалаа сумын Хүрлбаатарын хурдан хул үрээ Дундговын Сайхан-Овоогийн мөнхөрийн дээр хоёр одоо холбоотой 8-9-оор орж ирж байгаа харагдаж байна. Мөн одоо Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын Чатравалын алтан гэрлийн хурдан шарга үрээ 10-д орж ирлээ. Цаадалтан сайн цагааны Мянгар сүрэнгийн хурдан зайлбараа ахиад талдан Сайхан-Овоогийн Үлзий хоёрын хурдан шарга халдсан үрээ. За дэлгэр хангаан төдөө идрэмгийн хурдан цагал үрээ бол одоо 13-д орж иж байгаа юм болоо да. За 14-ийн үрээ Дундговь аймгийн хул сумын үеж инкүлэрлийн хурдан хүрэн үрээ энэ одоо орж иж байгаа харагдаж байна. Түүний ард тал дээр Өмнөгийн Мандалаагийн Самья сүрэнгийн хурдан сартай өрөн үрээ байна. Сайхан-Овоогийн Оюутны инкүрийн хурдан хүрэн үрээ бас одоо нэлээд дээгүүрхэн орж ирэх шиг боллоо. За Оюутны инкүрийн хурдан хүрэн үрээ бол одоо энэ орж иж байгаа юм байна үзэгчтэй. 18-ийн багцаагаар бол одоо орж иж байгаа харагдаж байна. За энэхүү Дундговь аймгийн Сайхан-Овоо сумын зохион байгуулагч Онгийн хүлэг мөрдийн спорт уяжтын холбооны 10 жилийн аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдааны хязгаарлан насны мөрдийн уралдаан өргөн дэлгэр сайхан болж өрөөнд орлоо. Баруун зүрээ бас одоо сайхан уралдаа тийм ээ өөрийгөө танилцуулаа. Манай үзэгчтэй өөрийгөө танилцуулаа. За би Дундговь аймгийн алдартай Жамбал дөржин хөрөдөрж гэж байна. Тий. Миний унгуураа төрүүлээ. Аймгийн хусгийн наадамд сайхан байна. Өнгөрсөн жил бас одоо их хурдан байсан. Хоёр аймгийн наадамд бас одоо төрүүлсэн баг тийм ээ. Удам мөгшил, урдамд амжилтуудыг сайхан яриад. За энэ удам мөгшил гэвэл одоо миний хонгор азрагны төл их нь бол нэргэн бачраад гэж манай ах маань бэлгэн төгсөн гүн юм байгаамаа. Энэ дээрээ дамгаа одоо нөхшил нэргэн багцлаглын унга одоо юм байгаа. Их нь бол тий эцэг нь Мандалаас орсон юм аа. Өнгөрсөн жил бас одоо хоёр аймгийн наадамд төрүүлсэн баг тийм ээ. Тий хоёр аймгийн наадамд төрүүлээд
Дундговынхаа бүст улсын бүст очсон. Сайхан уралдаа тэгээд яг хүүхэд нуунаад жоохон юм алдаа гарсан. Дундговь аймгийн баруун бүст бас одоо сайхан уралдаж. Тий, Дундговь аймгийн баруун бүст уралдаж 3 орсон. Энэ жилийн дан үе яваа давхар яваа нь. Энэ жил за хулдынхаа цагаан оны тахилах 6 км-с нэг сайхан уралдсан. Тэгээ 2 дахь уяагаар ирж байна. За өнөөдрийн наадмыг бас одоо зохион байгуулж байгаа Сайхан-Овоо сумын Онгийн хүлэг мөрийн спорт баяртай холбооны хамт олондоос одоо сайхан барийн мэд дэвшлээ юм аа. За сайхан байна. Сайхан-Овооны сумда анх ирж наадж байна. Түрүүгээр хүлээ авч байна. Сайхан байна, сайхан зохион байгуулж байна. Тийм ээ. Нар хордогчсон сайхан наадам болж байна. Баярлалаа. За баяр үргээ өнгөрсөн жил бас аймгийн хамран бус төрүүлжсэн бол өнөө жил одоо сайхан уралдаж бас хурднаа батаж амаа үзүүллээ. Тийм ээ. Өөрийгөө танилцуулаа. Сэтилия бидэнтэй олцгоо. Дундговь аймгийн холдсон даваасан бэ. Торжтон бууж юм байна. За сар дүрэнийхээ удам мөгшил урд өмнөх амжилтуудыг сайхан яриад. Сар дүрээ унгаатуу. Урд өмнөх амжилтуудыг. Урд өмнөх амжилтууд одоо даагандаа аймгийн хамбаран бусд төрүүлж байсан. Тийм л амжилттай да. Өнөө жилийн дан үе яваа нь давхар яваа нь. Дан үе. Хурдан хүрээ азарганы төлөө. Хурдан хүрээ азарганы төлөө. За хүрээ азарганыхаа удам мөчлийг бас одоо яриад байна. Хүрээ азарганы удам мөшл Бадам гарвын мөнгө хатагч хурдан хонгор алдсан мортой. Хурдан буурал азархтай миний найз. Миний сайхан найз над бэлгэнд өгсөн. Сайхан азарганы өрдөө. Тий. За дахин баяргийн олон сайхан наадамдаас одоо хариг төрүүлгээрэй. За баярлалаа. Баяр үргээ бас аймгийн хамран бүст одоо сайхан наадаж өрөө харагдуулаа. Тийм өөрийгөө танилцуулаа. Бид сэтгэлээ бидэндээ олцгоо. За баярлалаа. Сайхан наадам болж байна. Манай Дундговь аймгийн баруун бүсийн хурдан морины уралдаан өнөөдөр боллоо. Тэгээд шүтлүүрээ харагдууллаа. Маш их баяртай байна. За алаг үрээ бас одоо өнгөрсөн жил Телегранга наадамд төрүүлж байсан баг тийм ээ. Бас одоо олон наадамд найрамд төрүүлсэн баг. Урд өмнөх амжилтууд удам мөгшлийг сайхан танилцуулаа. За нодон Телегранга сумын наадамд төрүүлсэн. Энэ жил бас 2 ч бас бага наадамд мордоод нэг төрүүлж нэг амаа зүтчээд хаана хариг төрүүлээ. За одоо энэ Мандловод нэг төрүүлээд за энэ төгрөгт одоо бас нэг ам үзүүлсэн. Тэгээд одоо 3 дахь давхар байгаараа энэ баруун бустай ирж харигдлаа. Удам мөгшлийг сайхан. За манай найз Дундговь аймгийн Өлзүйт сумын уугуул тунсгийн шинцэлгээд аймгийн алдар туяач найзын маань одоо над бэлгэд нөхсөн үр байгаа. За өнөөдрийн наадмын бас одоо зохион байгуулалт болоод энэ одоо түүх доогоо тэмдэглэж байгаа Онгийн хүлэг спорт уяжлал холбооны хамт олондоос одоо сайхан баримт дэвшлээ. Тий, энэ бүсийн наадам их сайхан өдөр болж байна. Тэгээд сайхан нар хорон тагширсан энэ сайхан өдөр бүсийн наадам боллоо. Манай Онгийн хүлэг морин спорт уяачтай холбоо бол их ажил үйлсэн их өөдрөг сайхан явж байгаа. Манай алтан гэрэл тэргүүнтэй. Тэгээд энэ Сайхан-Овоо сумынхаа нийт уяачид, Дундговынхаа нийт уяачид 10 жилийн хойг тэмдэглэж байгаа Онгийн хүлэг морин спорт уяачтай холбооныхаа хамт олонд 10 жилийн баярын мэндийг хүргье. Тэгээд өшөө олон сайхан амжилт гаргаж улс аймагтаа нэрээ гаргаж яваарай гэж хүсье да. Өрөөрөө сайхан уралдаж харагдууллаа. Өөрийгөө танилцуулаа. Сэтгэлээ бидэнтэй олцгоё. За, би Дундговь аймгийн холдсон. Аймгийн алдартай болдын бот хөгдөн байна. За хөрөөрөөнийхөө удам мөчлийг бас одоо сайхан танилцуулъя. Хүрэн өрөө манай унгаа одоо. Нэг тал нь шил, эцэг тал нь дорнод өгшөлтэй. Энэ Өмнөг аймгийн цогтоо сумын залуу яач мөнх 2 гэдэг найзтай бэлгэн төгсөн. Мөнхрийн өрөө баг. За энэ жилийн одоо дан үе өнө давхар юу нэ? Давхар юу? 4 дахь давхар юу? За хаана яаж уралд? Сая Өмнөг аймгийн төвийн бүст очиж харагдаж чадчих. Тавд орсон. Тэгээд дөрөнд нь гулуу уулын наадам төрүүлсэн. Гулаарх наадамд харагдсан. Их талтай шилийн ямар адуу орох вэ? Шилийн гүр адуу. Одоо гунгаагаа адуу. Миний хонгор азрахтай нэг айлд адуу. Олондоо миний хонгор азрахтай. Хязгаал харагдуулсан бол шүтлээ өмс одоо харагдууллаа. Тийм ээ сэтгэлээ бидэнтэй олцгоё. Суу сайхан наадам болж байна өнөөдөр. Хязгаал өөрөө харагдлаа. Шүтлүүрээ харагдлаа өнөөдөр. За хэр өрөөнийхөө удам мөшл урд өмнөх амжилтуудыг сайхан яриад. За энэ жил лууралж гэлдээд байна хэр өрөө. Даганд оруулдаг. Даганд Чулуумалдагийн наадамд, Намрын наадамд 7 төгөөд энэ жил үеэнд ороод энэ төгрөг хайрханд сургууль төрүүлээд
сая өмнө говийн төвийн бүст 3-аар төгөөд аригдаад энэ нүр дээр аригдахгүй та. За удам мөчлийг сайхан. Удам нь болохоор бандаа унгаад оо. Бандаа унгаад. Тийм л адуу та. Эгийг дүүгээс авсан. Орлогч засаг даргын орлогч мөнгө чулууны хараалга эдгээр хөргөн хөлбөдийн эрдэнэ чинчиг заамгуна хүчгээ сумгалтаа сайхнчгээ сумгал хөрөг хархнуудыг төлж трубай сайхнгаа хатны хөрөг сайхныг төлж Артисын дайын хүлээд ахиж гарсан хандгаан богдаяар хөвдөн өдгөөдөө. За энэхүү Дундговь аймгийн Сайхан-Овоо сумнаас зохион байгуулагдж Онгийн хүлэг мөрөн спорт уяжлын холбооны 10 жилийн аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдааны шүтлэнгийн уралдаанд дөрөж харагдсан хөлгөөдийн алдар цолыг дуудаж шагналыг гартуулан өгж өргөж байна. Дундговь аймгийн хул сумын Жамбал дөрчин бүрэг дөрчин хурдан хонгор халдсан гэрээ аргагүй хурдан гэдгийг баталж энэ өдрийн бэлцэнгэл наатан төрүүлсэн бол за хул сумын даваа самбын дөртөн бай хурдан саардраа бас л одоо хул нутгийн буйртай хурдан идэрхэн дүмнэг гэдгийг баталж энэ өдрийн бэлцэнгэл наатан ам үзүүн дурталлаа. Эрдэнэ дадай сумын уяж Болдбаатарын бэлгүй хурдан хэрүүрээгийн аригдуулснаар энэ өдрийн бэлцэнгэл наатан хязгаалan шүтлэн хоёр мөн одоо зэрэг аригдуулж одтой сайхан наадлаа. Өмнө аймгийн Цогтоо сумын Мөнхөрийн хурдан зээлдвэрэг Хувцмын аймгийн алдарт бияж Болдын мөдгөө үж урдуулан хоёр аймгийн бүсийн уралдаанд мөн одоо аригдууллаа. За аймгийн 5 бол одоо Сайн цагаан сумын уул за сайн Дундговь аймгийн засаг даргын орлогч Жамбал сүрэнгийн мөнх чулууны хурдан хар алга үрээ одоо тус урдаж уйсан эзэн унсан гүгөөд наадамчин олноо байсгалаа. За ингээд хурдан шүтлэн насны мөрдийн уралдаанд төрүүлж аригдсан хурдан хөлгөөдийн алдар цолыг дуудаж шагналыг гартуулан хөвж өргөлээ. Дундговь аймгийн Сайхан-Овоо суманд аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдаан инхүү өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж гал гарсан уралдаануудыг үзэгчтэй авахүндээ өргөлээ. Онгийн хүлэг мөрийн спорт уяачтай холбооныхоо нийт уяачтаа 10 жилийнх нь баярын мэндийг дэвшүүлье. Тэгээ өнөөдөр манай найзын цагаан овоо гэж жил болгон нар бацх өдөр 20 бэлгийн тооллын 20-нд зуны дунд сарын 20-нд жил болгонд уламжлалт цагтаг овоо байдаг. Тэргээр давхцуулан сумынхаа уяачтай холбооны 10 жилийн ойгоонд хийж байна. Тэгээд уяачтай холбооны 10 жилийн ойд хүрэлцэн ирсэн нийт Дундговын газрын уяач нартаа бас баярын мэнд дэвшүүлье. Их сайхан өргөн дэлгэр сайхан наадам боллоо. Баяртай байна. За Онгийн хүлэг мөрийн спорт уяачтай холбоос одоо Дундговь аймгийнхаа шилдэг салбар холбоогоор бас одоо шалгарч ирсэн тийм ээ. Уяачтай холбооныхаа бас одоо түүхээс одоо бидэнтэй болцсон. За энэ Онгийн хүлэг мөрийн спорт уяачтай холбоо хамгийн анхны тэргүүн амар санаа гэж манай Сайхан-Овооны цаг дарга байсан амар санаа байсан. Ард нь Батхуйг гэж байсан. Тэгээ над дээрээ одоо бас 6-7 жил болчлоо. Одоо бас 20 хэдэн аймгийн алдартай 10 жилийнхээ одоо өнөөдөр бүтэж байна. Онгийн хүлэг мөрийн спорт уяачтай холбооны уяачт маань бол ерөнхийдөө бас аймагтаа баруун талтаа бас нэлээ гайгүй сайхан нааддаг. Энэ даайлангууд төгшөөтэй сумдуудад их сайхан наадсан. Тэгээд тэр жилдээ 2 жил дараалан бүсийн наадам зохион байгуулж 2 жил дараалан аймгийн шилдэг холбоо болж ирсэн.
Тийм очтой байгаа. Сайхан-Овоо сумын уяачид бас одоо засгийн газрын бүсийн уралдаанд бас одоо олон сайхан айраг дээр өртөлсөн байдаг тийм ээ. Тэр талаар бас одоо үзэж. Тэгээ манай Сайхан-Овооны ер нь газар нутаг их хол учраас улсын наадамд очиж байгаагүй цөөхөн байдгийн. Тэгээ түүхтэй нэг хэдхэн жил очиж байсан түүх байдаг, нэг 10 дотор давхиж байсан, улсад орж байсан түүх байхгүй байгаа одоо. Зүгээр улс улсын наадамд бол орж байсан түүхүүд олон байгаа. Тэгээ одоо энэ жил бас цаг сайхан байна. Энэ бүсийн наадам бас энэ улсын наадмын өмнө бас одоо сорилго болгож хийж байгаа шалтгаан ч гэсэн бас нэг улсынхаа наадамд бас морь орчхоосоо, мордчхоосоо гэсэн зорилготой хүсэл мөрөөдөлтэй наадмыг хийж байна да. За өнөөдрийн наадамд бас одоо Дундговь аймгийн ихэнх сумдаас гадна Өмнөговь, Өвөр хангай гэдэг одоо олон газрын уяачид хүрэлцэн ирсэн баг шиг байна тийм ээ. Нийт одоо хэдэн аймгийн хэдэн сумдыг бас одоо хамарсан наадам болов. За энэ ер нь яг 3 аймгийн дамнсан бас нэлээд хэдэн сумдыг хамарсан гайгүй сайхан наадам боллоо. Тэгээд аймгийн бүс гэдгээр манайхан тэгээд улсын наадмын өмнөх сорилго болж байгаа гэдгээр бас нэлээд өргөндлөөр нэлээд чансаа өндөртэй наадам боллоо гэж үзэж байна. За синхронлэгцээ үзсэн суугаа нийт бас одоо нутгийн ард түмэн тэр дундаа бас одоо Дундговьчууд Монголын бас одоо ард түмэн сайхан уяачдаа баримын дэвшүүлж удахгүй бас одоо ардын төрийн хөрсөнгөл наадамтайгаа очрон зулгах гэж шүү дээ. За баярлалаа. Тэгээд энэ Дундговьынхаа Сайхан-Овоо сумын Онгийн хүлэг мөрийн спорт уяачдын холбооны 10 жилийн ойдоо өрөлдсөн гэж наадсан Монголынхоо нийт уяачдаа бас баярлалаа гэж хэлье. Тэгээ газар газрын сайхан уяач нар ирлээ. Дээрээс нь Монголын морин дуртай монголчуудаа, морины зүтгэлтнүүд, морь уяач нартаа бүгдээрэнд нь морь хүүхэд ирсэн мэнд хэрүүл маргаангүй их сайхан наадахыг хүсэе. Одоо улсын наадам болох гэж байна. Тэгээ миний Монголын ард түмэн тэр дундаа төвдлөхийн өнцөг болон бүр сууж байгаа Монгол морин шүтэж Монголоон сандаг тийм миний Монголын одоо тэнд сурж амьдарч ажиллаж байгаа бүх нийт монголчуудаа морины цагаан босоо юм өргөж ивэж байг. Тэгээ төр улсынхаа наадмыг төвшин сайхан хийж одоо ирэх улсынхаа наадмаар сайхан баярлцгаагаарай гэж өрөөе дөө. За энэ хөрхөн үзэгчтэй охиндаа Түмний студийн уран бүтээлч хамт олон Дундговь аймгийн Сайхан-Овоо сумнаас зохион байгуулагдсан Онгийн хүлэг мөрийн спорт уяачдын холбоо үүсгэн байгуулагдсны 10 жилийн аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдааныг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүллээ. Бидний нэвтрүүлгийг анхааран үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Сайхан-Овоо нутгийн ажилсаг малч хиймэрдэг Түмнийг хурдан мөрний босоо цагаан хямар өнө мөнхөд ивэг болтгоо. Шилдэг технологи бүхий сүүл үеийн хэвлэх машинууд тасралтгүй хөнгөн ажилласаар таны оюуныг ирээдүйг гэрэлтүүлэх хэвлэлүүд өнө мөнхөд хадгалагдсан үлдэх өндөр чанартайгаар хэвлэгцээр. Үнцэн чанарыг хэвлэн гэрэл пресс. Сонголт хизээд байдаг. Бид сонголтоо зөв хийх нь чухал. Газрын гүний усыг үйлдвэрийн аргаар зөвшөөрөн савлсан соён бут цэвэр ус. Эрүүл амьдралын инхийн манаа. Миний охин нөгөө мэйлэгээ яаж ялгадаг вэ? Аавда заагаад өгөөч. Яа, апитийн зөндөө хэлсэн штэ марцсан машин. Гүй, зааван сандгүй. Миний охин заагаад өгч хөлдөө төхөө. Ийшээ ороо энийгээ даар гэж хэдэн удаа хэлүүлэх гэсэн юм бэ? Зөнцөн юм уу? Эсвэл тэнийг юм уу? Аваа, бороо яагаад ордог юм бэ? Аваа, шувуу яагаад нисдэг юм бэ? Аваа, өвс яагаад урагдаг юм бэ? Аваа, мод яагаад ногоон өнгөтэй юм бэ? Аваа.
Аваа охиныгоо уучлаарай. Айл өрх бүрт аз жаргалыг Монгол саад. За ястаа болохгүй. Агаас найз ажилтай. Амара баатаргүй дөрмийн дагууныг татна. Өөрийн гэсэн кадацыг сонгодог болттой. Хизээч ажиллаа гадаж үзээгүй. За болио мархаас чухал ажилтай гэдэг ах чи дээ. Дөрмийн дагуу яах юм нэг кондишн. Яасны дараа дахиад нэг кондишн. Асуудал байхгүй. Тийм үү? Бөмбөрцгийнхэн бүгд хэрэгэлдэг. Эрүүл мэндийн ундаа кондишн. Солонгосын номер 1 бүтээгдэхүүн. Албан ёсны эрхтэйгээр Монголд орж ирлээ. Яахын өмнө нэг кондишн. Ясны дараа нэг кондишн. Үнэхэрийн үнэн би батлана. Залуу хүн бидний явах замыг гэрэлтүүлэх хүч бол өв соёл, бахархал, хүндлэл, хайр дурлал, хариуцлага, боловсрал, тууштай байдал, тусгаар тогтносон эх орон минь юм аа. Бидний хот, бидний гэр бүл. эх орон телевиз. Сайн байна уу, намайг Минд орших гэдэг би эрхэс энэ компани хамтран үүсгэн байгуулагч. Болохгүй бүтэхгүй юм болгоно боломж гэж одоо